Яа сан бай цанаа үзэгчтэй яг одоо намайг үзэж байгаа танд энэ цаг мөчийн мэндийг хүргэе. Ханаас ч үзэж байна. Интернетээр гарч байгаа учраас. За тэгээд өмнө бол би зүү яраа гэдэг нэвтрүүлгээ 7 жил хийгээд дуусгаад жил гарны хугацаа өнгөрчээ. Тэгээд нөгөө нэг олон жил уралдсан морь ингээд яадаг гэдэг үлээ тэ. Тэрэн шиг ингээд бүр дотроос хүмүүстэй ярилцмаар санагдаад шинэ ток шоу эхлүүлмээр санагдаад бас нэлийн хугацаа өнгөрлөө. Тэгээд өнөөдөр та бүхэндээ цоо шинээр амбицтай амбицгүй ток шоуг хүрэхэд бэлэн болжээ. За тэгээд өнөөдөр бол маш олон одоо сонголтуудаас маш олон хүмүүсээс хэнийг нэвтрүүлэхдээ оруулах вэ гэж бас их бодожгаад нэг хүнийг сонгож оруулсан байгаа. Энэ хүн бол сошиал медиа дээр маш олон хүмүүсийг хоёр тишээ талцуулж хэрэлдүүлж тэ өөрийнхөө талд, бусдын талд гээд маш олон хүмүүсийг хооронд маргалдуулсан нэг хүн байгаа. Энэ хүн бол Монгол улс иргэн шинэ хоёр байна. За ирсэн баярлаа. За баярлаа. За шинэ бол бүгд хараа таньж байгаа байх гэж бодож байна. За тэгээд шинэ бол сүүлийн үед бол их сонин сайхан ихтэй байгаа болоо. Гэтэ хоёул эхлээд сайхан танилцсан. Шинэтэйгээ тэ. За. За шинээр. Оргил мөх. За шинэ маань одоо ер нь өөрөө нэг товч танилцуулгыг нэг үзэгчтэй бас нэг хэлээч. Одоо 10 жилийн сургууль, дээд сургууль тэ. Хоёул эхлээд гоё танилцсан. За ер нь бол 10 жилийн сургууль гэж ярих юм бол нэг дөрөөр л ирээдүйн төсөл бүрийн сургуулийн дүүрэнж төгссөн. Тэнгүүдөө 80 36 81 мэдчихлээ. Их сургууль их юм бол хөдөлмөр нэг ярилцсан дээд сургуульд хав инженерээр төгсчихсэн. Зөв. Тэрнээс хойш одоо ямар ажил эрхэлж байна? За одоо ер нь яг хэн мөнгө төгрөгтэй зээлэн эсвэл дугаар чинь маяг гэж байж байна. Аа зөв өөрөө. Аа зөв. Ер нь одоо дугаар бол их ашигтай баг тий. Яг одоо нэг сонголт өгөхөөр ашигтай байхгүй гэдэг. За за. Аа шинэ хэдтэй юм бэ одоо? Нас би ч одоо 50 талыг насалж байна. 50 талыг насалж байна. Аа зөв. Бас нэг нас нь сошиал медиад нэлээд яваад байгаа шиг байсан. Хэдтэй залууд хэдтэй залууд. Яа нэг л хүн болгох нь ярьчлаасан тэгээд. Нэг бол 20 танд залуу, нэг бол 23 тэгэл янз бүр ярьчлаасан. За. Аа амбиц гэдэг үгийг чи хөвдөө яг юу гэж тайлбарлах вэ? Амбиц гэдэг чи нөө хүүнээс гарч удаа сэтгэлийн тэр их шийдэл юм болж шүү дээ. Яг амбиц гэдэг үг бол ингээд нэр алдрыг те хүсэмжлэх. За ер нь бас жоохон тийм өөрийгөө бас дээгүүр тавьдаг тиймхүү одоо утгатай юм шиг байгаа. Одоо утгачлах юм бол. Тэгээ одоо ер нь одоо манай шинэ хэрэг амбицтай хүн бай. Окей, үгүй шүү дээ. Яг амбиц мэ бүсэл байхгүй. Өөрөө тийм. За хоёлаа юунаас эхлэе? За одоо хүмүүсийн хамгийн их гой сонирхож байгаа сэдв байна. За би бас танаа үнтэй ярилцлага хийжсэн өмнө. Танаа үнгээд ярьчих зүгээр. Одоо яг үргэлжлэн хэмжээнд явсан явж байгаа тийм. Одоо яг тэмээд яг үргэлжлээс арай дээгүүр. Үргэлжлээс арай дээгүүр. Хамтран амьдрагч гэж явах уу? Тийм. Аа. Бас өмнө ярилцлага хийжсэн. Тэгээ тэр үед бол ганц би эмхтэй байсан тий. Тэгээд би бас ярилцсан санаж юм. Ингээд бас ерөнхийн ингээд айгүй тийм цэвэрхэн залуу малуу сонирхтгоо тий. Гэт хэжсэн. Тэгээд манай юу нэг танилцаад хэр удаж байгаа юм бэ? Бид үрч одоо ер нь юу штт. 6 сар. Одоо 7 дахь сард үрх гэж. Бас нэгэн бас баг хугацаа биш шүү. Тий. Аа яаж танилцчих вэ? Яг тэ тэгэлсэн. Фейсбુક гэдэг юм биш тий. Фейсбુક. Тий. Холын хүчрүүлж эмхтгдэг юм дээ. Тэгэхээр фейсээр танилцсан. Дараа дараач хөлж ах ер нь яг танилц одоо хин төрөө чат бичих үү тавигийн шууд ингээл танилцгээл танилцах уу эсвэл яаж ер нь хоорондоо танилцчихээс хин төрөл бичиж ийсэн яг нэг анх чинь биш болохоор яг тэр үеийг л мэддэггүйсэн бохгүй тэгээ нэг одоо нэг отоман чи үед шүү дээ хөхөө гаргаад нэг яасан бичлэгээ нэг хэсэг шуурсан шүү дээ тэнгууд нь би аа зэ нэг энэ тай мэдхгүй хүн байна да гэхэд нэг тухай ойлголт авчихсан Тэгээд тэснэ дайч хөх байна да гэхэл. Тэгээд хөх болсныг ярилцгаа тийм. Тэгээд тэнгууд яг нэг фейс нөхөө бийжсэн чил нэг харсан зэрэг. Тэгээд тэснэ чи нөгөө юун чин дэр нөхөө гаргадаг хүүхэн биш тэгэл анх хүмүүс би танихгүй шүү дээ. Тэр хөсч явуулцсахгүй. Тэгээд нэг тэрэгээ шин бодог юм яас. Тэр нэг 4 5 найз үлтэрсэн билээ. Тэгээд харсан чи нэг найз өмсөлт авсан гэд. Тэгсэн чи нөгөө ганц зэрэг тэгэнгүүт би аан зогсолт тавцсан юм да. Тэгээ нэг тухайд би хэлж бичсэн. Хай гэсэн чи хай гэсэн чи юуч нэг чинь нэг танд хүн шиг би бичээл. Тэгсэн танд. Тэгж нэг бид нэрс нэг дундуур замбахраад зал болцсон юм. Нэг видео код мэтрээ
боломж юм уу гэдэг юм хэрэгэл. Тэгэ бол нэг маануун ч юм болохоор тийм цаг цав өөрхийг хүсдэг. Зөвхөн шууд ингээл таалагтал таалагтай чарч явуулж өгөхгүй л жоохгүй гэсэн. Тэгвэл би яг тэр үед одоо нэг өөр тийм хувийн асуудлаар замхраад алгалцсан байхгүй. Тэгээ нэг дараа нь буцаж нэг шаад бичээ би тэнгүүтэй. Зөв ингээд тухайл ингээд тавдах юм уу хагсан тайл. Нэг өдөр хосооч болцгийг гэсэн би санал итгэсэн. Би тэгсэн чинь над руу шууд тавдах юм уу хагсан гэдэг юм байхгүй. Зөв шууд нэг өдөр товол. Тэгээ тэгсэн чинь би бисэлж мэдэхгүй юм гэдэгсэн чинь тэгвэл нэг над руус нэг тэнэс жоохон нэг үүтэй. Тэг чи жоохон нэг уралсан маягийн мэрс. Тэнгүүд би заа заа ойлж шууд. Тэ хавсан болсон юм. Би нэг бүх төлөө кэнселчихэж штэ тэгэхгүй. Тухайч нэг сингл байсан юм штэ. Бүх төлөө кэнселтэй. Тэг яах нэг өрөөлөн дээр очиод уулзаад. Тэг тэгсэн чинь аягүй уурч ичгэн хөөхс. Биш болохоор яг өндөр мөндөр гэж бодчихсон. Аа. Хөхөөрн төсөөлөд. Том хөхтэй юм чи өндөр л байна шүү дээ араа. Тэгсэн чи жижиг юм байсан. Аа. Дээ яг тийм бид нэр шин тахгүй чинь дээл яг нэг хасууч гэдэг утгаараа. Аа. Яг л нөгөө 24 цагийн болцоол гэдэг зүйлийг хийж үтчих واخ байна. Аа. Дээ жоохон ингээл хүрэлэн бүрэлэн ингээл алхахаар кино мөн үзэхдээ үзээл тэгэл ингээл зайсан байсан дэр ингээл цуг гараал. Аа. Тэгээ нөгөө яг тийм хасууч гэдэг ингээд нэг бид төр тохирцсан байсан болохоор бид нар ч үгүйс нөгөө машин тэргээр юу гэдэг юм шүү дээ. Тэгвэл ингээд хоёр давхар автобуснаас сууж үзээ гэдэлээ. Яг автобусны буудлын модал дээр ингээд хосууч гэдэг доктор би ингээд араас нь хөтөлчихэд ингээд ингээд огт тавихгүй удасах. Тэгэж л нөгөө хүмүүс чинь над руу аймаар би чинь бас яах вэ? Савштай малгын нэг маск шилмэл зөөсөн болохоор бас миний зэрэг харах нь бас гайгүй. Тэгвэл нөгөө үргэх удаан нөөж явсан гэдэг. Гарч ирсэн. Тэр нэг лайв хийсэн өдрөөс хойш тэгэл баригдлаа за тийм. Их сонирхолтой юм байна тий. Анхаасаа шууд ер нь бол танаа хүн бол айгүй тийм шодрог зөвлөлт дуртай юм байна. Анхаасаа тий ингэхүү дэхүү гэж асуухгүйгээр эр хүний бас яг тийм эргэшээлт байх дуртай. За характертай юм байна л да. Тий зүг үү. Тэгээд анхаасаа ингэдэг яг хосууд шиг болцсон гэдэг санаа бас их сонирхолтой юм тий. Тэгэхээр тэр өдөр бол одоо эхний уулзалт болж байгаа шүү дээ. 24 цаг салаагүй гэсэн үг үстэй. Яг 24 цаг хамт байсан гэсэн үг. Аа зөв. Мушгаар л бас хутга шидчихлээ. Тэгээд 24 цаг дотор бол болно үстэй. Эхний өдөр нүгөө юу гэж тийм болох уу? Болдох юм байна. Тэр өдөр чинь нөгөө бид төр чинь зөвөр уулзаад сайхан ингээ кино минут ч яа буцаж алхаж хүрэлэн дээр очиод. Тэгээд ойлго гадаа. Шинэ юу ихөө хоёр? Юу шинэ юу ийм? Шинэ юу гэсэн юм унтна шүү дээ. Унтах уу? Зөв мөн бариад унтчихнаас. Мөн мөн ч бариаг. Бариаг юм уу? Тийм бариаг. Хасууд чи тэгдэг юм уу? Тухайн шинэ дөнгөж болж байгаа юм шиг тийм байхгүй шүү дээ. За за. Энэ шууд барьдгуул юм байна одоо би. Би чи бариад тахгүй гэдэг юм байна. За тэгээд ер нь анх чат битсэн. За одоо тэр чат анх битсэн гэх хүн дараа нь ингээл яг нэг хийчих үйлдэлтэй гэхэл харамсах юм байд ш яг ч тийм үү гэхэл нэг тийм хүлээлт байдаг ш түнд заах ганц цэцгэлөө чат бичсэнд харамсдаг үгүй үгүй тийм за тэгээд одоо тэрнээс ш маш олон зүйлүүд үргэлжилж чинь тийм ингээд харилцаа хоёрын харилцаа их атраматтай сайхан нийтлэрээ сайхан бөөнөр өргөж чинь ш одоо ингээд та хоёртой ингээд бөөнөр хамт өргөж чинь авч мэдэх гэр тийм за та хоёрын маань за тэр харилцаанаас өмнө бас шинэгийн маань ер нь бас үзэл бодлыг би сонсон байгаа одоо 25 та залуу Yuren ingeed imegtei khuni yaag yuug kharj chi yuug sonirkhdag bai. Yuu ilu yuun hiluud chamd taalagdaj chi terin tatagdag bai. Tunes otoo neg ingeel sitgel mitgel im dudla shti. Uuse todorkhim jin ankh kharj chagam shi ankhna tsai tsarein der uuse uurdlim shi khu bai. Todorkhim jin otoo zuv turkhtei ingeej jiidig jiid neg ankhni nugi neg taalag uush chi darag darag chi nöksel yum gesen bokhgui. Yaag okhni hil chin bol uus tsare arna. Tei urdguur hil chin de neg alkh urkhtei Ярен дээр ингээд намаг гэж ивэл юм болж байгаа хөөхгүй. Үзэл одоо чиний яг асуухгүй л авшруулад байгаа шиг тэр мөнгө төгрөг гөрхөл. Надад ч юм. Гөр үйлэг зүйлэн шүү дээ. Зүгээр л юу таалагддаг байл гэсэн. Эмүүлж болохоор ч наагч юм. За нэг G500 ундах тий. Тэгээд битээ мөнгөтэй баян одоо тий. Хүүхэн дээр очивол ингээд мөнгөний боллоод амтэрчлээ гэж ярьдаг хөөхгүй. Ну я өөсөө хинч тэгж бодно л тоо ямар ч хүн харсан. Аха би бодоагүй шүү тэгтээ. Яаж тэгж бодоагүй. Тэгээ тэнгууд өгөөс нөө би шин тэр хүн ч нэг олон нийтэд амьдрал нь хэл өгдөг. Ингээ юу гэж яаж гэж бүх мэл. Миний амьдрал нь олон нийтэд хэл биш. Тэгээ яг нэг мэдэх нэг нь мэднэ. Тэрс одоо түнс хүн болгон бол мэдэхгүй шүү дээ. Тэгээ нэг үуч явахдаа хүмүүс нэг голцоо арах гэж болохоор өөнтэй мөнгөний боол авсан. Тэ зөвөрл.
бор гэр яхан махан ч гэдэг тийм үү тиймэрхүү төвшөлтөө зүр нэг их ирж байна. Гэхдээ одоо хин ч надад юу ч хэлсэн алдгаа байсан шүү дээ. Тоогоо байсан. Тийм ирсэн. Анханд бол ингээд тэр чинь ингээд ирэхэр нэг айгүй хэцүү юм чи. Яг анх удаа яг тийм олны нэг хил ам төрч үдж байгаа юм бол. Анхан дэс түүнийг сүүлтр ингээд хүмүүс бичиж зурж зурч тэмлэж шүү дээ. Одоо бисэн над ямар хамаахгүй. Анханд айгүй уур хөвдөг гэсэн тэгэл. Эсвэл зүргээс нэг хүн дасан зөксөх тасан зөксөж амьдрах чадвар сайт гэдэг. Үнэлгүй юм байна. Ер нь өмнө хэдэн удаа үргэжсэн байна амьдрал да. Өнөө шүү дээ. Үргэлжлэг бол тоо томш гэж. Томш гэх юм. Ер нь ингээд насны хязгаар хит хүртэл доошогоо хит хүртэл дээш хит хүртэл байв. За ярих юм бол. За доошоо одоо ер нь хитэн насны үнтэй үргэжжээ. Би ер нь доошиг үлээг үеийнх нь нэг цог идэх доктортой үргэж байна. Юу чи өөрөөсөө их чүнд илүү татагддаг гэж ойлгох уу? Тийм. Ер нь бол ер нь үерчээсээ арчээсээ юм даа бүгд надаас ихчсэн. Шалтгаан нь юу вэ? Яг юу н одоо чамаас их чүний яг юу н чамааг илүү их татдаг вэ? Одоо шалтгаан нэх юм бол за нэгдүгürt те гадаад үзмч те. Хоёрдугürt гэдэг юм бол нөгөө арай амьдралыг нөгөө ойлгоцсон ухаан. Бүгд нэг нөгөө амьдрал нөгөө алдаж үзэг нөгөө ах их юм гэдэг шашил гэдэг байхгүй. Тэр нөгөө амьдралыг наанад санааг нь ойлгохд үлдсэн. Тэгвэл тэр нэг амьсгалт төгшөөр нэг ойлголцоход нэг уу юу хөтөлтэй ингээ яхаар чинь тэгээд сайн ах болчих гээд байгаа юм. Нэр нэр дээр нэг очиж аав дээ тэгвэл нэг мөнгө төргийг өгөн тэгээд тэнгууд зүйлдээ нэг төр үлжилт чинь банк татдаг тах надад айгу тэр төгөд юм шиг. Тэгээд одоо юм би одоо тийм шүү дээ. Тэгээд тэрнээс би тэр юм их үүтэй бол байгаагүй. Чамаас л мөнгө л салах гэдэг юм шиг байна уу? Ер нь уу юу хөтөлтэй мөнгө салах гэдэг юм уу тэр зүгээр сэтгэхүүн болохоор одоо эрэгтэй хүн зөвл бүхнийг яах хэрэгтэй те одоо ингээд би эмэгтэй юм чинь гендер асуулыг үүсгэдэг шүү дээ. Би эмэгтэй юм чинь эрэгтэй хүн тооцогдох хэрэгтэй, эрэгтэй хүн тех хэрэгтэй. Би л ингээд байгаа юм чинь энэ одоо эмэгтэй шүү дээ ойлголт ер нь хүүхдээ гаргаад гэрте ингээд эмдрэг ингээд байх гэсэн ойлголт. Яг нь тийм биш эмэгтэй юмс байгаа та одоо бас үгэндээ орохчихмаар олон бас янз янз л өгтэй хүмүүс. Чи бол яг 50-50 гэж боддог. Юу гэх юм бөх зүйл дээр асуудын харилцаан дээр ч тэр тэгээ ер нь бүх зүйл 50-50 байх зүгээр гэж боддог. Тийм, ер нь л тийм. Тэгээ дууштлаад ингээд бид хоёр амьдарч их тэр бол юу юм бэ? Би хоол хүнсний юм ингээд тасралт хөнгө авчдаг. Манай үүс барь мөнгө төлчдөг. Тэгээ уусэл тэр гэрт ингээд хамт л амьдарч байгаа юм чи хамт л яаж бид үрийн санхуу тустай. Тэгвэл нэг хамт л амьдарч байгаа юм чи уусэл тэр гэрт уусэл би их хэдэд одоо тийм магадгүй тэр хүүдэд би их тоо ашиглаагүй шүү дээ. Тэгэхээр энэ нэрсэн үеийг тавтайл зүгөрөхгүй юм. Тэгвэл тэр байрыг залаад зараад хоёр талаас нь байраа бол яадаг. Тэгэж одоо хүний байранд амьдраад ихэрч нөгөө талаас илүү гараад байгаа юм шүү. Нөгөө талаас илүү гараад юм уу? Тийм. Ба хамаа алхалтаа би маа байранд сооч амьдрал гэсэн тийм. Аа. Тэгээд соёо шүү ингэдэг хоёр байраа зараад яг голтой яг хоёр талтай байртаа очив. Яг голтой нэг байртаа болоод яадаг. Тэр ч одоо мэдхгүй. Маа яг би одоо зүгөр яг маа амьдарч болно чи төрөлд тийм. Тэнгүүд зүгээр юу нь болохоор маань шинэ одоо өөрөх орчныг хүрээлэн бүрдүүлсэн бохгүй. Аа. Тэгээд одоо нэг өөрөх одоо тэр хүнд бүх юм биш тэгээд хүн хүний орохоор нь тий, карьер нэр хүнд тий. Тэнгүүд одоо яг өөрөх орчныг тэнд бүгдийг нь бүрдүүлсэн одоо дүүд арай нэг одоо готын юм хэрнэ арай агаартай ч юм уу дутам таараа баг. Нүг тэрэнд нэг айгу тааламжтай байдаг. Манай модны өртлөө яваад ирэнгүүт болохоор яг хав тэ утам та өнөр айгу их. Тэнгүүд жоо тэрэн дээр жоо нэг жоо яагаад гэдэг бохгүй. Одоо яг ийм хүү сэтгүүр явсан юм шиг нэг сэтгүүр ярьчих гэж бодож байна. Ер нь бол одоо залуучууд ер нь сүүлийн үед айгүй их тийм мэдээж бид нар адилхан хүн тий бид нар одоо эмэгтэй хүнтэй адилхан л яг бие махбодтой аа нэг илүү нэг юм байна тий бид яг тийм л юм байгаа шүү дээ. Тэрнээсөөш бид нар адилхан хүн аа гэхдээ миний сүүлийн үед харж байгаа нэг үнцэг болохоор залуучууд маань хитрхи их бүх зүйл дээр ялархаад байгаа болчихоо да гэж би хараад байгаа. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр адилхан хүн намайг ойлго адилхан хүн гэдэг нөгөө нэг бид нар чи яах гэж бухнаас өгч байгаа хөдөл нь эрэгтэй эмэгтэй гэж ялгаж өгсөн. Бид нар бас илүү их хариуцлага хүлээх хэрэгтэй юм байна. Эмэгтэй хүмүүс илүү хүчрэх байх нь ойлгомжтой юм байна. Тэгэхээр ингээд сүүлийн үед залуучууд ингээд хэтэрхий сэтгэл хөдлөлд ороод хэтэрхий ингээд байгаа нь эсрэгээрээ нөгөө эмэгтэйчүүдийг маань илүү их нөгөө хүчрэхжүүлээд эрэгтэй хүнийх нь нөгөө нэг тестостерон давр нь ингээд багасаад ихтэхээр эрэгтэй хүн илүү эмэгтэйлэг болдог гэдэг шүү дээ. Тэр шиг эрэгтэй хүний хүч сулраад ирэхээр эсрэгээрээ эмэгтэй хүмүүсийн хүч нь ингээд их болоод байгаа юм болов гэж би хардаг байхгүй. Тэгэхээр энэ тал дээр чиний үзэл бодол ямар байдаг вэ? Эрэгтэй хүн ер нь бол адилхан хүн гэж боддгоо эсвэл эрэгтэй хүн ирэх хүн учраас л илүү ачааллыг даадаг,
илүү их үг даадаг тий илүү их амьдралтаа хариуцлагатай байх хэрэгтэй гэж боддог. Энэ хоёр аль нь вэ? Хүн бас янз янз л явах хэрэгтэй. Гэхдээ миний хувьд бол яг эрэгтэй хүн гэдэг нь яг ар гэрээ авчих хэрэгтэй тий ачааллыг давах хэрэгтэй туулах хэрэгтэй. Өөөсөө санаа санаа эрэгтэй хүн өгцөн өгдлэн тийм гэж. Тэгээд яг ч одоо түнэс бол одоо зүгээр одоо ярата гармон төр түнэс бол одоо яалчгүй одоо бас нэг хүчрэг юм битэт амьдрах бас нэг үдлийг хэцүү. Тэр шинэ хөлтөн чирэгчих гэдэг байхгүй. Амд яг тэр хүнээс одоо яг чирэгдэхгүй яг адилхан дээр яг адилхан төвшөнд явна гэдэг чинь бас нэг өөр асуудал. Тэр илүү хичээх хэрэгтэй. Тэр илүү хичээх хэрэгтэй. Тэгээд нэг бодлын бас тэрүүгээр нам ухарстаа төгчих байхгүй. Эмхтэн хүн надаас ингэж илүү амьдраад ингэ явж хат би одоо ер хүн бичих чиг үзэлч ингэдэг ухнаа татахгүй шүү дээ. Хүмүүс яг нэг бодлын бас нэг юм хоёр талтай аль нь хоёр талтай гэж. Төлийн үнэн гэж бол байхгүй. Тийм. Одоо ер нь манай байранд очиж амьдрийа гэдэг чинь шүү дээ. Тэнгүүд ер нь одоо найз нэг хитрхэн хувийн юм л орж иж магадгүй. Яг өмнөх нөө нэг зүвэрэнд бол би хамаагүй ордог байсан. Одоо л би энэ дээр жоох ялгаа бас гаргамаар байгаа. Одоо шинэ ток шоу учраас те. Ер нь бол одоо эрэгтэй хүн байртай машинтай байх хэрэгтэй гэдэг нэг тийм ойлголт байна шүү дээ. Шинэ өөр дөрийн өөрхөн нэр дээр ер нь ямар ямар үйл хөдлөлүүд ч хамт байдаг юм. Ямар ямар хөрөнгүүд байдаг юм. Үйл хөдлөл биш. Ер нь хөрөнгүүд үү? Тийм. Ер нь чиний нэр дээр нэг л хэрэгтэй. Үгүй ээ. Заавал төвшөлтэй. Зөвөр нь хамгийн том хэдийн хэлээ л. Заавал тэр нь байр машин биш үү болно. Чи бас яг юу гэж ойлгож байна? Чиний нэр дээр байдаг том хөрөнгө хүүхэдч байж болно шүү. Тийм, үгүйс миний хүү байгаа. Хамгийн том дүр төвшөх асуудал гэх юм бол миний хүү. Гэтэл ба нөгөө бид нэр тухай яг нэг асуудлаас болоод хоёр тийш болсон. Гэтэл хөтө хүүхдээ уулзахгүйчсэн. Хүүхдийн сургалцоод хэрхлийн юм төрхтэй. Хөхстөг өгч байгаа. Үгүй яг одоо муу үцэг гэдэг нэрийг харуулснаас одоо юм салсан дэр болох гэсэн ойлголт бид төр хойшлт хүрээд хоёр тийш салсан байхгүй юм байна шүү дээ. Тэг хамгийн том хөрөнгө гэх юм бол үс миний үл. Тэгээд одоо нэг ингээд нэг байр машин театр үүтэй хитэн дугаар тэр яг мөнгөөр хэмжигдэж болох зүйл гэдэг нь шээ. Үнэ л одоо ингээд хүн болоод надын үрүүдмийг залах гэж ирсэн миний үгс хинж оролцдог байхгүй. Ер нь үйл хөдлөхүүд нь өрөө эсвэл нэр дээрээ юу? Би чинь өөрөх нэр төрч юм автгах төрөл юм тий. Аа тийм. Өөр их хэрэг өртөө байна. Одоо ер нь л амьдрал бас л ядаргаа тавь шүү тий. Надад бол өөр гэх юм бол байхгүй. Аа. Аз өөр хүний нэр дээр авчт юм уу тий? Хөдөлгөрөнгөө. Тэгэхгүй одоо шинж чинь тий. Нэг хоёроос тийш үлдлэхдээ бол ингээд татвар матвар нэр дээр юм байгаа зэн би масаа шүү. Зүг зүг зүг. За тэгвэл эхтэн хүн бас тийм байх тал дээр бодолтой юм байна. Ер нь бол 50-50 байх хэрэгтэй тий. Тэгээд за одоо ингээд нөө нэг ерөөсөө их хүнтэй үр гэхээр илүү нөө бие даасан тий 0-0 гэдэг эдгүү чи тийм юм дуртай штэ. За танаа хүн яг тийм байж чадчих юм аа тэгээд. Маань ч юм бол яах вэ жоохон нэг эрхэл тий. Аа. Гэхдээ яг нөгөө амьдралыг харах үнс юм шал өрөх. Аа. Тэр нь 20 жил 8 яг явц тий. Аа. Наа өстө нэг бол насаа татсан бацаа явчих тэр хүн амьдрал дунд харагдсан юм. Ер нь үсээ мэдхгүй насаа татсан зөвөр нэг хуцаа явж байгаа тэр хүн чинь амьдралын шуургын дунд ороод ингээд боловсрогдож байгаа байхгүй. Тэгсэн би зөөр өнөө маргашин аймтай хоолоо явах гэсэн л юмжсэн шүү дээ. Тэгвэл. Тэг яах вэ зөв маань яг айгүй юм хэтэлэг. Айгүй ирэх. Яг тэр тал дээр би буруухгүй гэхтээ. Яг нөгөө бие даасан чадвар модөр гүйж юм уу ярихгүй бас. Аа. Яг л өөрөх юм өөр ингээд ячна. Бүгдийг зөвсөлчих. Аа. Одоо зин тусламж авах. Авахш төрлийн юм биш үү? Та ер нь л дуртай санхүүтэй явдаг юм байна шүү дээ. Тийм. Аа. Одоо хамт амьдэрч байгаа юу? Манай хамт байгаа. Хамт байгаа. За, за тэгээд одоо гол бас ярих хэрэгтэй зүйл байна. Тэр нь юу вэ гэхээр нэг араар тавьсан гэдэг нэг юм боллоо шүү дээ, тийм. За, тэр юу болсон юм бэ? Би одоо сүүлийн тоо хийсэн лайв маяг нэг хайх тэр үзээгүй ингээд гарч ирээд хараа өмнөх нөгөө нэг за ямар ч байсан энэ залуу гардуулчихэ гэж би бодсон. За, тэгээд мичтэйгээд буудал гардуулчихэ гэдэг л юм би ойлгосон. Тэгээд нэг амар ухаж үзээгүй. Тэгээд ер нь бол тэр яг чигнэсээ бас үйл явдал юм уу? Эсвэл зүгээр тоо хоёр хүмүүсийг пранкт чанталтай өсгөж мөнгө болоод байгаа юм уу? Мөнгө болсон юм бол байх. Тэр нь зөөр нэг фрэнк нэг юм болсон. Тэнгүүдтэй тий арайч юм хөслөдл юм болно гэж бодог. Тэр санаа хинээс гарсан юм. Манай хоёр зөвөр сүвэлдэ эвлэрээд зойлын эвлэрхээс хойш одоо эвлэрээ. Тэг энэ пранкэ тэлчихье гэсэн юм шиг л санагдаад байгаа байхгүй юу? Үгүй юу? Үгүй ээ. Яг хөө тэр өдөө тэгэл. Эсвэл амар пранк гэж шүү тий. Гэрээс шээсэн гэдэг.
бас бурцга бас франки маань чинь болохоор юу ихгүй хэшээс өнөртг өнөртгүүдэг болно биш угаасаа тэр 0 угаасаа шийдэж юм чинь тодорхой юм чинь хэшээс өнөртг асуулт гадаг тиймээ тэр чинь усаа дутнаас өрчих юм зүөр болчих гадаг тийм тэнгууд угаасаа намаг хайл болох муугараа муулаарэ юм би тэгж бодсон юм байна нэр чиний тэр нөгөө тэр машины суглаа явуулчих энэ чинь машин шишээс өнөртг өнөртг юм тийгээс шүү дээ гэтсэн чиггүй би надаа энэ хүн амт миний машин шишээс өнөртг гэж юу гэдэг бэ тийм чи суугаад явчихсан мэдчихээ тэнгууд зүгээр ингээд би одоо бүгд төгжрөө бүглрөө дунд тийм ингээд одоо зүгээр ингээд би засах савтагаа юу машин дотор ингээд шэгэр гэдэг л хүмүүс буруугаар ойлгоод ингээд шишээс өнөртг машинтай наатгаж их ахвтай махвтай гэж явцсан тэнгууд яг би тэрийг яг бодоод би шишээс шишээс өнөртг хэлчих юм уу Яг гэж яг ийм франк хийсэн. Энэ ямар очиртай юм? Анх хинээ санаа гарсан юм? Санааг бол одоо хинээч гарсан биш болж байгаа. Та хоёроос л бөөр хэлчихлээ. Аа, юу бол тана өнөөс гарсан болоо гэж бодоод байгаа юм. Тэгээд энэ жизэ бодчих. Зүг бодчих. За, тэгээд чи тэрийг ягаад дэмжсэн? Яг тэгдэг л. Хандлт гэдэг дээл айгуу тэр хүн чинь сошиал медиа гэдэг юм хийж байгаа шүү дээ. Надад гэдэг айгуу чухал юм байна. Тэгвэл мод санчдаг л тий. Хүн болохоор хийхсэн чинь бүр хит хүмүүжлтэй нэгдүгээр нүгдэг нь болцсон. Нүгд удлгаараас тэр нэг киноны трейлер засагдчих эхэлсэн. Тэр киноны хүн бас маркетинг бас тийм асуудал гарan готлсон пак гэж засдаг. Яг яг тойлоод ингээд түүнээс бол би тэр нэг амар нэг тустамстай байгаад ингээд яадсан байхгүй. Тэгээд нэг хүнийг хоёр алайчих юм шүү. Нэг хүнийг алайчих юм шүү. Тэр чамтай баригддаг нөхрийг Тэр эмэгтэй голд нь бас юу хийж? Тэр эмэгтэй бас аа за орё ёо гэсэн юм уу? Мэджил байгаа тийм. Мэджил байгаа юм уу? Ярэ төхрөө байж л байгаа. Аа. Мөнгө өгсөн үү? Тэг мөнгө өгөхгүй бол хүн нэр хүндээ тгийж тоглоулахгүй л гээд. Тэр мөнгө төрнөөс удаалж яахгүй. Байгаль юм байна тий. Тэгээд аа за. Тэгээд за тийм их юм боллоо. За ингээд Яг би өмнөөс яг нэг юм тохиолдлыг барьж исэн бохгүй. Барьж ахгүй би. Нэг Томоко чөлөө нэг Япон хүнтэй суудсан Монгол охин ингээд миний төлөө ороод би тэгээ буцаж гоё хоёуд үгүй нийлээсэ гэж хүсэж байна гэд тэгээд яг тэр хоёр маань ингээд бас prank enter гэд нэг хэлж үтсэн. Тэгээд нэг тав хэсэг нөгөө нэг санаатай биш юм болохоор баригдчихгүй юу? Хүүхдүүд юм чинь нөгөө нэг хотлоо ярьж байгаа нь баригдаад хотлоо ярьж чадахгүй. Тэгээд баригдсан. Тэгээд тав хоёр бол сайн одоо ийм юм ойлгодог болсон хүмүүс ч бас арай өөр төвчөнд хийж ах шиг байна prank. Шууд нэг цаа цанаагаар орж ирсэн тэгээд тоорч юм уу санаатай хоёр тэ. Одоо анаалгаж байна. Одоо тэрийг үзэгчтэй өөрөөсөө л дүнэн шүү дээ. Тэгээд за эргээд буцаад ингээд та хоёр маань эвлэрж байгаа ч юм уу. Эвлэрж байгаа ч юм уу чи цуг байсан. Цуг байсан. Тэнгүүд. Цуг байсан. Тий, тэнгүүд за лайвуд хийлээ. Хандлт их өндөртэй байла. Хоёр талтай ингээд лайв хийлээ. Тэгээд ер нь хүний нэр хүнд гэдэг чамд хэрэг чухал бай. Ялангуяа эр хүний нэр хүнд гэдэг хэрэг чухал бай. Яг уу чухал тохтой. Гэтэл би нэр хүнд энэ тийм юу гэдэг шүү дээ. Тийм их оноо өгдөг юм. Яг нэр өөрөөрөөс хурм өгдөг юм зүгэж л энэ. Өөрөө яг дотор үзэ бодолтой улс өртэй хөвчлээ бат. Хүн намаа гаднаас юмж дүгдэн хамаахгүй шүү дээ. Бас миний дотны хүмүүс намаа ямар нэг гэдэг мэдчихээ. Намаг таних хүмүүс бүгд мэдчихээ. Тэлэлтгэл болно шүү дээ. Тэс нэг хөпи хүн болгонд бүгдэнд нь сайн харагдах гэдэг чиг яах юм бэ? Тэгээд гэрийнхэн мэрийнхэн нь юу гэж байна? Одоо саний болсон юм уу гэх юм. Эхнээс нь тайлбарласан. Тэгэл маахан нэг хүртэл итгэсэн шүү дээ. Ер нь манай ээж юм авчир хүртэл итгэл тэгэл. Я болсон юмсан дээр ямар сүулт надад тэгээд засаж зүйлэр учраас ийм учраас тэгээд ингээс шүү. Уучлаа байх уу гэдэг. Тэсэн тэгж юм илий болоо завхарсан юм бидээ ээж яваа дээ. Болмаа ээж авч надад нэг төрлийг хэлдэг. Үгүй шинэ багаса бие дагаад гэрээс явцсан төрөл юм бохгүй. Тэр одоо л нэг тийм амар явнал яхав зөв нэг болерой л гэдэг юм хэлсэн юм тий. Одоо бид нэг гайш тарихгүй л ачлахгүй тэгэл орчин тогтоолж байгаа юм ч удаан биш шүү дээ. Тэгээд за мэдээж хамт байж ирсэн. Одоо ингээд буцаад хоёрын нөгөө нэг хамт ингээд лайвыг бас харсан байхгүй. Тэгсэн чинь чи намайг цэвэрхэн эмхтэй гэж хэлгээдээсээ одоо бүгдэрийн хамтдаа энэ одоо нэтрүүл үзэж байгаа хүмүүст ганц цэг гэдэг эмхтэй хэр цэвэрхэн эмхтэй вэ гэдэг ойлосоо хэлээд магтаад үг гэдэг хөө. Хөрг эмхтэй гэж хэлүүлэх гээд ахшиг байсан шүү дээ. Хэлээд гэдэг чи хэлээд. Хэлээд гэдэг чи ингээд. Тэгээд үсэ. Нөгөө хэлээд байх чи явах гэдэг чи үгүйс ганц цэвэрхэн эмхтэй. Чи бас яг Тэгээд ер нь хамт байгаа хүнээсээ иччихсэн тохиол байгаа юм чамд?
Яс гэж чинь нэгэн л үгээсээ тийм мэдчихэж байгаа гэсэн чинь надад ичээдэх шаардлага байхгүй шүү дээ. Одоо жишээлбэл манай ганц цэг ихч маань одоо сая 500-аас буулгаад 270 мянга төглөө гэдэг. Энийг бол одоо хүмүүс хараад ойлгож л байгаа л дээ. Одоо сая 500-аас яаж хэмтраад байгаа юм бэ? Одоо баг 90 хүн хэмтраад байгаа юм аашиг л тээ. Тэнгүүд чи маань хэн болох юм нэг яг юу аахгүй юу? Яг нэг санаагаа буруу илэрхийлж байгаа. За яаж илэрхийлэх вэ? Тэр чин болохоор яг цаа үнэхээр зөө юм. Аюул юм байна л та. Тэр одоо ярилц логик нь харуулж штэ тэ тэтэн яваа мөн. Тэр үед нэг яоныг Монгол мөнгөрсөн. Тэ одоо 400 ирэхтэй чинь 500 шинээс 500-аар бодоод яг үржүүлгээд мөнгөн дүн сайн ид гарч байгаа байхгүй. Тэг маам шин болохоор за энэ угаасаа ийм одоо үнэтэй төрлийн бараа тэ. Тэнгүүд нөгөө тэрэгэ тэнчинс яг тодорхой хэмжээнд угаасаа мөнгөөр авч байгаа тэ. Тэнгүүд тэрэ чинь нөгөө тодорхой хэмжээнд тэр чинь одоо нэг үйл төрөндөө ганц үлдсэн мэлдсэн тэ. Size measurement гэхгүй. Тийм бараг одоо юу гэдэг тэ. Яг нэг ярилцсан дээр хүнээс нь л ингэж буулгаж байгаа шүү гэдгээл нэг хэлэх гэж байгаа амхандаа тэгээд өөрөө хөө юмд ороод байгаа юм байна. Өөрөө л тэрийг аягүй хямдхан авч байгаа л байх л да. Тэгээд 270-аар зарлаа гэхэд 100 мянгаар бодож авдаг ч юм уу те. Тэгж авч ижил хүн тэгж ашиг гаргаж зарах байлгүй дээ. Тэгэхгүй бол ашиг гаргахгүй л тэр хувцсыг зарж яах юм. Ер нь бол үгүйс тодорхой хэмжээ нүгс ашиг гарч байгаа шүү. Тий ашиг гарч байгаа те. Тэгэхээр мань хүү харин гол нь сая 500-аас буулгаад 2 сая суулгаад 200 мянга болгоод тахад би гайхаад яаж хямдраад байна гэж бодод. Ер нь бас тэр нэг яг нөгөө тухай дээр хэлтэ гарч байгаа те. Яг 200 юм бараа тэнгууд нөгөө бүх бараа зард нэг ганц тэгээ одоо нэг сайз мэсүүд нэг үлдсэн баранк шүү дээ. Тэгвэл тэрэж одоо юу гэдэг нэг чууд одоо гахацалж хитэн гэдэг чинь тийм. Тэр өөр одоо нөгөө хямдхан бөөнддөг. Өнөөдөр одоо тэрэн жилд юу гэдэг нь тодорхой юм 130 мянга төгрөг Монгол мөнгөөр. Үүний тэрэн дээр нэг юу гэдэг нь 70-80 мянга зарах тийм үс шүү дээ. Тэнгүүт маань зүр одоо ингэж яваад ингээд над чинь ингээд хилээ зарсан бол өөрөхгүй. Түүнчлэр яалч нөгөө ярьсан дээр хүнийг бодож үзээд ингээд яалч нөгөө тэгээд хэр үгүйсэн хиний жив төсөөлөх нэг жижиг юм дөр болчиход байгаа юм. Тэгээд эсвэл зочмоор юм бидээ. Юу ч юм уусаа ингээд чиг номингийн бараанаас илүү танаа хүний лайваас л гэж бодож байгаа. Яах вэ тэгээд нөгөө уудын санаан зүтэй ой бусдад ойлгуулж байгаа нэг нөгөө буруу утга. Яг тийм шүү байгаа. Тэр мэрэн дээр чи хилдэггүй. Миний хэлэхгүй шүү дээ. Хилдэггүй. Бид нар чинь бас ажил тустай юм чинь тэгэл хин хин өөртөх мөр мөр юм хийгээд явж байгаа. Тэгээ нэг юм руу хүчин дүр ороод тахгүй. Аа одоо нөгөө нэг хувь хүний өөрийн үзэл бодол хамт байгаа хүний хоёр үзэл бодол гэдэг хооронд зөрчилдөхүүл бол маш их гарах байх л та. Хамт амьдарч байгаа хүмүүст бол ялангуяа тий. Тэнгүүт ер нь та хоёрын хинэн илүү их харилцан дээр давмгаалдаг вэ? Одоо насаа бодоод үзэж туулсан амьдралаа бодвол танаа хүм дамгуулах гэдэг юм тий. Одоо жишээлбэл одоо энэ дээр ингийн санаа ихэвчлэн гаргадаг ч юм уу эсвэл илүү их нөгөө нэг дамгуу шийдвэрийг гаргадаг хүн хоёрын хувьд хин нвэ? Тэг ер нь бол ганаалах. Би бол тэгэл ингээд дуугаан сайддаг юм тий. Би нөгөө тийм дэмжих юм байл дэмжиж юмдахгүй дэмжих бодлоо гэдэг. Мэсний л шүлэн дээр чинь мянгаар тэлдэг гэж чадахгүй юм чадна гэж хэлж байдаг юм шүү дээ. Яг хамгийн хайртай зүйл нь нэрлэж ганаг нөө хамгийн хайрладаг зүйл нь хайрладаг зүйл нь жоохон тэнэг мангар зан юм аа. Сайн яриад байгаа шүү дээ. 24-ний бараа 200 мөнгө болтоо яг тэр надад юурсан. Амхандаа нөгөөх нь үнэн л юм л та. Тэнгүүд нөгөөх нь нөгөө ойлгохтай аяг нөгөө буруу ойлголоод ингээ за маахад энэ 24-ний юм бараа шүү. Одоо тэгээд ингээ би гахаа задлаад ингээ задрагаанаас ингээ аа энэ ганцхан ярьцмаар үлдсэн ярьцмаарын сонголт байхгүй би тэд нүрээр авлаа ингээд энэ дэр хитэн нүрээр юм зарж байна гэдэг ингээд хэлвэл хүмүүс ойлгохгүй. Тэгвэл нөгөө маань шин зүр лайв дундаа гисгэс юм шиг зүйлүүд 2 сая бараа 200 мөнгө чимдэрлаа гэл тэнгүүд яг тэ нөгөө угсаа ямар ч хүн харж үзсэн угсаа энэ юу яриад байгаа юм бэ. Тэгэхээр дүнс одоо юу гэдэг 200 сая бараа авчирхад энэ чи одоо 30 бараа 180 сая төгрөнгө алдагдтал байгаа тус тэгээд тийм шүү дээ. Тэгэхээр маань жоо нөгөө юугаа тайлбарлах арайж юм буруу тайлбарлаад байгаа юм. Яа хөрх юм аа. Ингээд ер нь л яг нэгэд тэнэг мангар цан нүртэл яг хайр өргөдөг гэхээр яг чихэн хайр бахаа гэж би бодчих. Зөөрлөө. Зөөлхөн тонгор гарч ирдэг. Тэгэхээр би нэг ч бодчих. Тэгэд би одоо чам их амбицтай залуу. Би чам нэг залуутаас муудалцаадахыг харсан. Тэр нэг залуу чамд оромжилсан юм уу та? Тийм би нэмэг зэрэгэд үү. Тийм би нэр өссөн санахгүй. Ямар ч нэг залуутай за 90 сайхан зүгээр зодтолчихил гэдсэн. Тэр бас юу юм бэ? Тэр бас тавилттай юм уу? Тэр шүүгээс л ярьсан л байна шүү дээ. Тэр ярьсан ч юу байгаа юм? Тэр бүртүшкодо дүүн тий.
Дүү нь одоо мэдчихсэн бид хэрэг тийм ингээд юм ээж байгаа яач. Тэнгүүд их тэ нэг мэгзэр нэг тухай бүлтүүш гэдэг нь мэгзэр гадуур ажилтай байсан байх тийм. Мэгзэр тухай мэдээг гэхдээ мэгзэр өдөр би биенийхэн царай гарч гар бүр үзэггүй юм уус. Тэр юу ямар хүн юм бэ? Ямар албатай? Одоо манай үний дүүгийнх нь нөхөнөхгүй. Аа тийм ойрын хүн юм уу? Тийм. Тэгээд тэнгүүд бид өртөгтэй одоо бид шин базууд гэсэн үг шүү дээ. Аа зөв тийм байна. Тэгээд тэнгүүд одоо үгтэй тухай одоо мэгзэр мэдээг тэгснэ нэг доор нэг коммент дээр мэдээг хэм бичсэн юм шиг байгаа. Тэгээд тэнгүүд нөгөө юу юуг нь яг нэг бичсэн үг нь намтай гэж дур үрсэх. Тэгээд нэг ялчгүй нөгөө бич бол мэдчихэм болов шүү дээ. Тэгээд тэнгүүд манай үнэгч доошёгээд тэгээд намагч давхар ингэ доош ийсэн юм утгатай битсэн хөө. Тэгээд нэгүүд би уурлаад хүмүүс өдр нь лайв дээр хэлсэн шүү дээ. Чи нөхөн гүлэмнээ үрж ирээд ингэ ойл үзэл үзээ. Чи болвол би болвол болчих тээ. Тэгээд тэгсэн чинь надруу ингэ баахан цэлгаал ингэ яагаал. Тэгээд тэр өдөр чинь тэгээд нэг сүүлэн дээр би тэр чинь уучраа болсон юм аа. Аа юм уучртай байсан байна тээ. Зөвхөн зарцдаг юм уу гэсэн. Харин бас базууд юм биш үү? Бид нэрч бол базууд гэдэгт хэрэлсэн харалтч үнцгүй юм бохгүй. Бид нүг ямар зааргач нэг мэдхгүй. Би тэр ном юм уусан ямар зааргач гэсэн мэдхгүй. Хадмалсан байгаа юу? Хадмалсан байгаа юу гэдэг нь юу вэ? Хадмуудтай уулзсан уу? Хадмуудтай уулзсан шүү дээ. Уулзсан уу? Оо тийм заяа уулзсан. Тэр төв аймаг шаш гэдэг үү лээ. Одоо лагерийн газар гэж ярмаар юм уу? Эндэр нь ч үзэж байгаа юм уу нөр хөг бодох шаардлагатай ингээд танилцаад ингээд асуусан. Яг нэг юм хүнтэй болж байгаа шүү. Тэгээд анаас хэлчихсэн. Тэгээд нөгөө бүгд яг нэг юм хэлэх болж байна. Тэгээд энэ насны зүрх мөрөн гэж юусэн хинч тедний хэрсэн нэрээгөө. 20 дээр хүрэхгүйсэн насны зүрх 20 хүрэхгүй үстэй. 20 хүрэхгүй. Тэгээд за нөгөө кино маань гарлаа тий. Бас нэг трейлер нь харлаа би. Оо алж байна та наа. Алж байна. За тэр кино юу та хоёр танилцсан байгаа тоглосон уу? Яг тухайд нэг киноны зураг авалттай гэдэг. Тэгээд энэ кинод ингээд тоглож өгөө тийм эротик кино байгаа. Тэгээд нэг төрөл ингээд хөвгдтэй. Тэгээд хийж байгаа юм шиг харагддаг зүйл юм тэмцэрлэн мөлөдлгүй юм бол бишээ. Өнөөдөр сүүлийн зураг авалттай би хэрэгтэй байна. Тэгэхээр яа дүүдэд нэг юм тэлсэн бил ч явчих идэрэхгүй та. Дүнс үл тэгэл оо. Ус нэгэнт одоо хамт олонны ажил эхлээд ингээд нэгэнт одоо дундаа орцсон киночд яах. Өөрөө ямар бити тоглох гэж. Яг үүн үнийлээд явах тоглох дургүй л байгаа л та. Тэгтээ яах одоо нэгэнт ингээд дундаа орцсон юм ч одоо тэгээд тоглохоос үгүй яах вэ? Тэр чинь сүүлийн зураг авалт гэж байгаа чинь. Бүр дуусгадөгцөө. Тийм. Тэгээд яах вэ? Бид нэг хамталтаа нэг хэсэг гэж нэг юм яасан. Тэгсэн чинь нүгүтгэн бодсноос илүү юм болоо. Тэгээ дээр нь бүр кино минь гарч ирээд тэгээ тэр чинь бүр амар маркетинг л хийсэн байхгүй. Тэгээд одоо тэр одоо пранк хийсний үр дүнд одоо яг ямар одоо сайн зүйлүүд ирж байна тоо шүү дээ. Сайн зүйл бол яг тэгэл ярих юм бол одоо хүний хин гэдгийг мэдлээ. Хүмүүсийг ямар үж ямар. Одоо яг тэн ганагийн та пэйжиг татдаг юм байна. Тэгтээ дагш нар байна шүү дээ. Намаг тагцсан. Гүтэс нэг ингээд хойд ингээд гол нэг салсан гэдэг бид хоёр ойлголт өчсөж байгаа шүү дээ. Тэсэн чинь тастаа мөр яг хүүхэч чи юм ээ стамс тахал. Тэгээд тэгсэн буцаа нээсэн гэсэн чинь. Хээ болч тээ астаа та хоёр стай юм уу гэх шүү. Та хоёрыг санаад бүр мантан бууд шижилтэй бид л шүү. Та хоёрыг санаад мантан бууд шижилтэй. Зингүүд өгөөс нь хүний яг нөгөө чанар гэж юм уу яг тийм байна. Юу нэг хамгийн муухай мэдрэмж байдаг гинэ. Чамлуу 1000 хүн жолооч идэх муухай биш ээ. Тэр 1000 хүн дундаас таньдаг царай гарах хамгийн муухай байдаг шүү гэдэг үг байдаг. Юу нэг таньдаг хүмүүс хэр чамаг яг тэр асуудлаас олж нүур царайгаа жигнэсэн нь танил уу? Тийм бол байх ш. Маа ер нь ойрсолтных нь чанартай байдаг юм шүү дээ. Тэгээ одоо маа одоо нэг дөрөв орлын цингүүнд байна. Одоо хүсэлэн байна. Дэлний чинь бид чинь бүр сайн байсан. Одоо манай гана манай төрөө мөрөөд манайс надаас гол нээж өгөө. Гэтэ би бид нар ч юусэн юм болсон гэж хэлээгүй. Би надруу чинь бүгд тоцруулсаар яасан андаа байв. Сэтгэл санаа чи яаж юм бачна. Одоо бид хэл өгдөг шүү тий. Болохгүй манай нэттэйгээ дуулсан юм шиг. Энэ баригдсанаас хойш маш их л. Энэ баригдсанаас хойш угаасаа яг ингэх гэдэс юм аа мэс юм аа гэдэг. Би яг дотор угаасаа франклист дээр чинь дээдэн гүнж яах. Энийг л өөдөм дэмгүүж хүний хин гэдэг нь харагдчих. Тэгээд одоо ингээд манай одоо нэг 4 5 дэш үе мега гэсэн л уу. Тэнгүүд хүртэл ингээл надруулцлагаал. За я сандагаа юм байна яваад очих юм хүртэлсэн чи. Я санда юм даас. Гэхдээ зөв мань яваад очих байгаад зэрэгэлж. Би явах тийм.
дутхгүй мод нэр. Тэгээд тэгсэн жил цаан дохоол хэт. Яг тэгээд тэнгууд нэг биш нэр нь салсан малсан гэдэг. Би ямар салсан сэрв уухдах. Яг тэр хүнцгэн дээр батсан ч юу биш нэрээ салсан шүү дээ. Тийм нэг олон төмөр ингэ яаж. Сайн нэг зүтэш бил. Тэгээд чи баяр ман чамд нэг санаа зовж ирээдээ биш. Тэ. Ч юм уу дай маа хорлчих юм болов уу. Нэг хил амьд таахгүй. Тэрнээс жоо хаягд мэн өдрлээ тэ. Нүг найзд бол яг л найзд л идэх. Ингээл яг чанартай хэдэн жаг найз тэ. Эдгээр миний араас ар нуруунаас утга тэ. Янз бүрийн цоочоо бүгдний талтай байдаг. Хоёр өнөөг жингэсэн модалцаад холдчихсэн тохиолдол байна. Ер нь байхгүй гэдэг чинь. Бид нэр яг нэг 12 дотор юм тэрүүлэх гарна тий. Тэнгүүд бизнес зайлс байлаа бол ингээд салын нэтэр юм яг л. Тэгэл ингээд биш ингээд юм аа бэлтгэлээ тэгж. Явлаа гэдэг. Тэнгүүд чинь зээл гааш цаа ингээд битээ яваа нэтэр юм яг л тэгэж штэ. Ер нь та хоёрыг маргалахад хин нийлт буулт хийх үү? Ер нь бол танаа хүн илүү буулт хийх үү? Одоо сүүлд чинь лайв дээр санаад байна гэж лайв хийгээдс тээ. Тэр чинь бол тэгээд бас тавилт. Багтаа тэр нь та хоёрыг яг хин эхэлж залгаж бичих үү? Тийм тохиолдолд. Гэхдээ яг тийм тохиолдолд үүсч байгааг болохоор мэдэхгүй. Сайн бэлдэж ирсэн байх шүү. Прайд биш гэдгийг би барьж өгсөн. Барьцгүй шүү. Зөв дотор үгээ. Тэ өгөн дотор үгээ гэж яхаа яхаа. Тэгэд ер нь бол тэгтээ ер нь хөвчлэн танаа хүн бити яваачтай те хүрээд ирээчтэй тэгээд эхэндээ тэгдэг тэг нэг хэрүүл бүр ширүүлсэд яг ингээд яачин гот ингээд монш нэг өөрчлөлтөхгүй. Тэгэхэр нэг айгууд хэцүүд байх. Нэг өүлээд гарсан. Тэр нэг хаяад ингээд гараа бичих ганц бамбан те. Хэлцэгээ эмхтэж үү. Нөгөө зай арай миний буруу штэ. Өчлөр арьтай штэ юмдаа би арай өчлөргээл ингээд ер нь ингээд юм дандаа ер нь хэрүүлсэн сүлд дандаа би буулт хийдэг ер нь. Хинд бол ингээд би чинь ингээд гуйлгуул нь шүү дээ. Аа сайра би өдөө чи ингээд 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 чааш галт гэж хувц усаг л. Би ингээд төш метр юу аа маа. Хотлоос гараа авчихгүй те. Гараа авчих ч жоохон. Тэгээ яг ингээд шээдэд өнөхөр ингээд гараа авчих гэдэг нэг ингээд үлчдэх. Тэнгүүд ингээд үлчж чадахгүй. Тэг үзэл одоо те. Одоо магаангийн хамгийн том те гантлах яах вэ? Тэг гантлах дүүс амлалт өгс те. Тэгээд одоо ийм слот толсон юм биш үү? Дүм одоо миний 40 хаштай ингээд сайн харилч өөрөө мэдв. Тэгээд надад загч байх. Тэнгүүд нэг яагаад ч би мэдэхгүй. Би ер нь хүнд амлалт өгдөггүй. Яг яагаад ч мэдэхгүй заа гэдэг амнаас ингээд гарцсан байхгүй. Тэгээд тэгсэн чи яалч хүн нэг тэр амлалтанд одоо юу гэдэг амлалт бол амлалт хэлсэн бол хэлсэн тий. Угаасаа одоо насны зүрмөрөл би тэр үүний хамаа байхгүй. Тэр хүний урд гараад би үхчихлээ гэж юм болов байхгүй. Тэгэхээр би зөв энэ насны бүсэн дээр ганц зүрхтэй байх шаарч. Тэгэхээр ер нь бол сайхан хамт байгаа хүнээ тордох, тий хамт байгаа хүнээ ер нь эхтэн хамгийн том чимэг бол хамт байгаа эмэгтэй гэж би боддог байхгүй. Хамт байгаа эмэгтэй нь гоё байхад ер нь эхэн өөрөө сайхан байгаа зүйл хамт байгаа эмэгтэй нь бас гоё харагдвал бас мэдээж гоё харагддаг тий. Тэгэхээр бас одоо яг ингээд маш олон одоо ингээд хосын жармор гэж бас хэсэг хэсэг нэвтрүүлдэг дээ шүү дээ. Тэнд ороод би чамгүйгээр амьдрч чадахгүй энэ төргээд л гэдэг хүмүүс тэгээд салцсан ч байх шиг тий. Ер нь ингээд хүмүүс аммаар ярихад бас амархан л да. Тэгээд хүн дээд сална гэж үерхгүй сална гэж мэдээж бодохгүй учраас тэр үедээ мэдээж шилдэг. А гэхдээ яг амьдрал дээр тулаад ирэхээр юун тэр одоо нөгөөний тэр салахгүй гэж хэлсэндээ гэж бодогддгүй юм бэл. Би ч гэсэн ингээд лайв хийгээл бас олон хүний өмнө үерхчихэл байсан. Олон хүний өмнө багс жил хагас самт байлаа. Амьдрал нь мэддэг. Би бол нөгөө нэг манаа хүнд ихгүй юм. Би нэг удаа салыг тэр чигээрээ салчдаг байхгүй. Тэгсэн чинь манаа хүнд ихсэн байсан. Экс мэн. 1000 удаа салыг гэж хэлэх, нэг удаа салыг гэж хэлэх ардлын хүчтэй вэ гэдэг. Яг пост хийсэн байсан бидний тарж ирсэн. Тэгээ би дотроо нэг нь л илүү хүчтэй шүү дээ. Байнгын сална гэж хэлэх, хутлаа хэлэх бол тийм онц юм биш байхгүй. А яг үнэхээр ингэж болох бүтггүй юм гараад яг нэг удаа салыг гэж хэлээ тэр чигээрээ явна гэдэг чинь бас яг юу нэл ирээдүйг л харж байгаа юм л та. Худлаа хүмүүс юм жижиглээд амьдрал болохгүй шүү дээ. За хүний хүмүүс сайхан харагдаж болно юм байж болно. Цаанаа амьдрал биш байгаад их юм бол болох л өстэй байна л та. Тэнгүүд тоёр маань бол сайхан ил цагаан. Би тэрөөс муу юм гаргаж байгаа үхгүй сошиал дээр. Дараа сайхан юм харуулж хагаад сасныхан дараач аль аль нь дэ юу ч яриагүй. Тэгээл сошиал дээр дамж юм байж байгаа л салцсан. Тэнгүүд тоёр бол аль муугаас сайхан харуулчлаа. Юрнач гэж үгээс муу юм болоог байна. Тийм болоогүй те. Албаар аа те. Албаар нөө албаар харуулсан. А тэр би марчаадах нөгөө нэг. Албаар муухан харуулсан. Тийм тэгээд санаач харуулж байгаа. Тэнгүүд хоёрын камерны цаадах амьдрал юу нэр байна? Камер цаадах амьдрал сайхан шүү дээ.
Тэг бид төр чи ороод ирм дээ. Тэгээд өөр өөр төр хийх нь тэгээд чи заминаар холооч те. Харин одоо юу гэдэгтэй шалаагуулч. Тэгээд энэ сар нэг эргэж түн байх хэлэл одоо ингээд нэг хог шамаг ингээд гардхгүй мэдгүй байдгүй мэд бүсэн байхгүй шүү дээ. Аа. Одоо л дээ. Хин завтай байгаа үедээ тэр нь тэгээд үнгүй үнэ ойлгоод ингээд хийж л байвал болох асуудал. Тэгээд би магадгүй нэг юу гэдэгтэй бэлтгэлтэй айгу ядраад ирэхэд ингээд айран гिचи чиний хоол хийж гэдэг юм уу гэж бистэйг солилчихвүлээ. Тэгээд тэнгууд үгүйс нэг их тэгэл тэгс мэт. Маа ч дээл ингээд гадуурлаа юм аа яг үгээл ингээд хоол идэх цаг үнгэ явж юм уу яастай хараа дурчихлээ гэснэ. Хоол ийцэн байж гэж. Тэр хэлэнгүүд би бас ирэхэд нь ийцэн гэдэг. Тэгээд хин гинэгээ байхгүй нэг дутууг нь хөө явчих чинь гэдэг чинь энэ бол болчихож байгаа асуудал. Аа. Ирэх хүний сэтгэл готрол ер нь чамд төгөлдөж ирсэн үү? Төгөлжтэй. Ер нь яг юунаас болж сэтгэл готролд их орж ирсэн бэ? Одоо би бас сүлд ингээд нөгөө нэг сошиалор бас нэг олонний танил залуугийн ингээд яриа мэрэнгүүд айгүй их явж байна. Тэ. Оо шууд хэлсэн шүү. Тэгээд ер нь эхтэн хүн юунаас болж илүү сэтгэл готролд ордог юм бол би бол амьдралтаа сэтгэл готролд орж үзээгүй юм байхгүй. Одоо ямар нэгэн байдлаар за одоо ийм юмнаас болж ингээд би айгүй өөдрө төрлөө юм байхгүй. Болохгүй юм зөндөө байгаа ш гэсэн. За болгоноо гэл тэ. Бүр ялангуяа тэрийг дотроо ингээд а боддог юм бол гарна л да бид ч юм за болохгүй юм байна да за яах вэ ийх вэ гэж боддог чсэн ойр тойрных энэ оо болно асуудалгүй окей манай чи миний өсөлт үнэхээр өөдрөг хүн шүү гэлдэг дөх тэнгүүт яг би өөрийгөө нөгөө нэг тийм байдлаас оруулахгүй тулд ингээд сэтгэл зүгээ бэлдээд идэггүй юм шиг байна оруулахгүй те за нэг арга нь болно болно яаж игэ болох нь гэлтэй тэнгүүт ер нь чи яг юунаас сэтгэл хөдлөл орж исэн бэ эхтэн хүн бас ер нь сэтгэл хөдлөлөөс яаж давж гардаг юм бэ ер нь бол тэгэл хайраар л сэтгэл хөдлөлт орно шүү дээ. Шууд одоо ингээд би сэтгэл хөдлөлт ордуг ярьж шүү дээ. Нэггүй жил хэрэг жинхэнэ сайрлж үзэх үл байхгүй. Би ингээд өөрөө чи бэлтчихдэг гэдэг чинь. Нэггүй одоо үгтэй нэг яг өөрөх нэг хэмжээ зэрэг ингээд тогтоош энэс илүү давх юм бол надад ч ажиллах хэцүү болчихно. Хэмжигдэхүүний чи мэдчихэж байгаа юм байхгүй. Тэр ингээд ер нь чамд ингээд юм буцаж буух буулт нэг зөөлгөн санагддаг. 17 он бол бидгтээ тэрийг сэтгэл хөдлөлт гэж бодтол юм байна л да. Яг би хайрыг гэж бодсон гэл дээ. Нөгөө нэг илүү амьдрлын нөгөө нэг тийм бол биш тийм нөгөө өрөнд ороод одоо дааш давшгүй өрөнд ороод идэгшгүй өвчин тусаад ингээд явхад бас яхам нэг сэтгэл готрол байх. Тэгтэр нь голцсон одоо ер нь тэгтээ тийм өөршөр дааш давшгүй өвчин байсан ч хүн нэг эвлэрээд ингээд нэг явдгалахгүй. Үнэс яг үнэхээр яг жинхэнэ хайртайг уучраад одоо тийм бацаан шиг мэрчилт чинь амар жинхэнэ хайртай уучраад ингээд янгут үс яг ингээд үнэхээр тэр хүнд бүх юм зориулсан хүний хувьд ингээд нэгүнд ингээд юм хайгчхийг үүсгэдэг байхгүй. Яг ингээд нэг зүрхэндтэй одоо юм гэдэг нэг л нэг сэтгэл санаа ингээд хоос юм. Ягаад ч юм ингээд бодохоор ингээд нэлмс урччих гал тэ ингээд гадар бадар алах гаш сүг явьжсэн гацсан мацхаар. Тэгээд тухайн үед амар цаас мас оршиг мөрдсөн. А тэгвэл трийг сэтгэл хөдлөлт тооцох юм бол хайраас болж одоо шаналж байгааг бол би үзсэн л юм байна. А тэр бол мэдээж байгаа. Арай нэг одоо яг өөр одоо яг нэг чиний төрний хэлсэн хүний шив шүү дээ. Эрэгтэй хүн амжилтгүй байвал, эрэгтэй хүн мөнгөгүй байвал, эрэгтэй хүн карьергүй байвал хинч биш болж өгдөг. Хүмүүс хүндлэхээ болж эхэлдэгэ. Тиймэрхүү юмнаас болж бас ингээд сэтгэл готролд хүмүүс аявих ордгоо гэд тэгж шít. Энэ талаар л яг чамагдж байгаа тиймэрхүү байдлаар би сэтгэл готролд орж исэн болов уу гэж бодохгүй юу? Тэрсэн тэгэл хайр гэдэг чинь тэгэл уурчлаа шít. Орж л байгаа те. Яг тэгвэл тэр чинь тухайд би айрт байсан дээ. Тухайд би жоохон одоо юм гэдэг дээ. Одоо гიშг нэг төрх байгаагүй. Тэгээд бас тэр хүн одоо нэр нь л яах те. Тэр хүмүүс нэг юм уурчлаа гэж байна. Яг одоо нэг төсөл байдлын сүрэн дээр явчихсан яг одоо ногстэй чинь гутх шиг сайрсан. Тэгвэл яалчгүй л энэ одоо тий одоо сайн одоо нэрэн шилээд яах вэ гэсэн бох. Тэнгүүд одоо ингээ яриад байгаа залуу шиг тэр үний карьер амжилтгууд бол ингээд яачдаг яг тэр бол үнэн бохгүй. Үнэс ингээд эмхтэй хүн өөөс ямар төрөөс өвчрөхийг одоо эрэхтэн хүн өөөс нь байх физиологиос өвчрчээд хүсдэг. Тэгээ дүнгүй ингээ өөртөө адилхан ингээ яваад байгаа тий одоо юу гэдэг нэг өөрөөс нь одоо нэг тийм сул дорог бол нэг тоодгүй. Тухайд би тэр сул дорог байсан. Тэгээ одоо гэн өсөлтөө зүгээр. Тэгээ сул дорог байсан. Тэнгүүт ингээл одоо юу гэдэг тэр эмхтэйг одоо ингээл хараад ингээл үнэхээр хайртай байхад би байсан. Маш хайртайсан. Маш хайртай. Ганц гол юм надад болохоор надад карьер байгаагүй алдар нэр хүнд байгаагүй мөнгө байгаагүй тухай тиймс. Одоо л байна шүү дээ. Одоо жоохон байгаа. Одоо л байна шүү дээ. Тэр л яг. Тэмүүд үгүйс нэг хүн ингээд яг сэтгэл готролд ороод ингээд яг хав. Тэнтэй найз нөхдөө бүгд аваад аваад ингээд ягаад нэг юм аа уу галэр хэмэрхүү бол тээ.
яг тэрсэн зүгээр л нэг өнөө маргаа шиг аргацаж байгаа асуудал байна. Тэгээс ер нь яг болох өөрөө завгүй байх гэдэг. Тэгээс ер нь юм бүсчих эхэлсэн дээ. Яг тэр эмгтээд бас учирсан даа баярлалаа. Тэгж намайг хурцлааг байсан бол би одоо магадгүй дэж яаж явж байсан. Тэгээс зүгээр нэг эсвэл нэг энгийн зүгээр л нэг альтан байгууллагад ажил хийдэг. Тэгээс ялангуяа авдаг гэртээ ярьдаг хүмүүс одоо яг л нэг нэгийн амьдралаар л амьдрах байсан баг гэж боддтой. Ер нь одоо ингээд хүн амьдралдаа яг ингээд гоё шин шийдвэрүүдийг гаргахад бас их нөлөөлдөг тийм энэ одоо хүмүүсийн харилцаа хоорондоо одоо тэр ингээд жишээлбэл за сэтгэл гутрал гэдэг зүйлийг бас ингээд зөвөр ашиглаж болох юм шиг санагдаад байгаа байхгүй одоо за амжилтгүй бай тийм ингээд хамт байгаа эмгтээгээс дутуу юм шиг мэдрэмж бас амна а тэнгууд хүн улам ингээд хичээмээр байгаа байхгүй тийм ууг нь бол за би яагаад чаддгүй юм тийм би улам хичээх хэрэгтэй юм байна улам ингэж нөгөө нэг зоригтой болоод улам хүн сайжирдаг шүү дээ. Тэгмээ чи бас тэрний нэг байгаа байхгүй тийм өмнө илүү хурцлагдсан тэрнээс болоод би илүү сайхан байх хэвээр сайн байх хэвээр гэдэг яг ийм юмтай одоо би яг залуучууд өнөхөр ингэж хараад нэрээ би ингэж сэтгэл хөдлөлтэй болов гэж бас өөрийгөө бодож магадгүй шүү дээ. Яг тийм их ярьслагын дараа шууд манайхан чи бас юмд аягүй их тийм шууд утгаар итгэдэг хардаг учраас одоо ингэ болохгүй байгаа бүтэхгүй юм байгаа бол улам сайжраарэ. Тэ энэ нэг сэтгэл хөдлөл ороод ирэх юм бишээ. Илүү хүн хичээгээд илүү болон гаргалгаа гаргаж ирээд илүү болон сонголтыг хийж илүү хүн сайхан явдаг шүү дээ тий. Тэгэхээр залуучууд бол бас нэг өөрийгөө эрх хүн гэдэг талаас за би эрх хүн шүү. Надад хариуцлага байх хэвээр тий. Би эмгтэн хүнээс би ингээд алцаагаа тэвтэхгүй энэ ч эрхтэн бас нэг онцлог шүү дээ. Тийм биз дээ. Тийм учраас эрхтэн хүн эннийхэн үрд одоо яг ч нэг юм бидэрт энд байгаа юм бэ. Эмгтэн хүнс бид илүү учраас байгаа учраас нэг юмд хариуцлагатай сэтгэл готрлаас хурдан гарч өөрийгөө тэндээсээ гаргаж чадах ёстой юм шиг байгаа. Аз мэдээж ус сэтгэл зүйч энэ төрөө уулзаж дим авч байна те гол нь байдлаас хурдан гардаг байх хэвээр болов гэж бас би хүмүүст хэлмээр байгаа. Тэгээ нэг айхтар яг нэг залуучууд ч айгүй хамгийн мөн хорлдог болсон байна. Монголч эхлэх хүн тэлэлгийн нэтэр те. Тэгэхээр тийм зүйлээс бас өөрийгөө авч гардаг байгаа сайл гэж би хүсэж байгаа. Чи ч гэсэн адилхан бодож байгаа. Юм л. За тэгээд бас их гоё гоё ингэдэ ярианы сэтгүүд гарч ич нэрэлцэг хүнтэй хоёрт ярилцэг болц их гоё байна. Би ч нэг шинэ он гараад шинэ бие гэдэг шиг одоо улс төрлөө орсон, улс төрийн салбарлуу орсон шинэ намын нарийн бичгийн дарга гэдэг ажлыг аваад одоо бас нэг 10 их тонжийн тэрнээс өөрөө зорилгоо биелүүлээ, зорилтоо биелүүлээ те. Залуучуудын оролцоо байхгүй бол энэ амьдрал яг энэ хэвээр явсараад бид яг нэг нэгэрийн жижигхэн тосгон шиг болчих үү те. Яг Монголд нэг гадаад амьдарч чадахгүй хүний хувьд бол би одоо над дээр сонголт байхгүй хаяад явъя гэхээр гадаад амьдрах хүсэлгүй Монголд амьдрах хүсэлтэй аялах л гадаад руу явбал аялах хүсэлтэй учраас энэ сонголтыг бас би хийж байгаа. Тэгэхээр одоо чи ер нь бол одоо олны танил болж шүү дээ. Ер нь бол энэ чинь бас нэг сонголт байхгүй. Олны өмнө байх чинь нэг сонголттэй. Тэнгүүд олны өмнө гарахаас өмнө шинэ баяр олны өмнө гарсанний дараах шинэ баяр хоёрын хооронд ямар ялгаа гарч ирж байна? Хаяа ялгалт их асар их хөвчих. Жишээ нь юу вэ? Юу надаглал ингээ гадар хөтөн байнгал нэг өнгөлөг мөнгөлөг тэгжилж явахгүй бол өмнө нь ингэж таньдаг байхтай би юусэн тийм шорттэй догорны тавчтай орсны гадаа тамигттай зөвсөн ном хийчихв шүү дээ. Тийм биз. Энэ үслээ тамигтч энэ л хийчихв шүү. Тэгээс одоо би магадгүй нэг тавчтай шорт орсны гадаа ингэ тамигттай зөвсөн энэ хүсрэм хэвчээ. Нөө нөхөрн гэдэгсэн залуус гачин баг яваа нэгэл муулахох гэдэг тийм юм болчихдог. Хүмүүс одоо монголчууд юу нэг дандаа гаднаас нарт өндөг болсон. Гаднаа гэлцэлж юу гэх юм л байвал энэ юу сайн амжилттай карьер дэвжчихсэн яах вэ? Одоо нэг тухайд одоо нэг ихсэл гэдэг машин дөнгөж орж ирээ нэг ямар уцчихлээ. Гарц ирсэн мөч ихэл бизнес мөнгөө харагддаг гэсэн гэдэг шиг л тэгэл. Тэр яг олны юм өнөрөх бол дүүрт бол хэцүү юм байна. Тэгвэл яг зүрэг ялч сонголт үл яач ийм нэг төрт болцсон төлөвлөлүүд ингээ яаж ярич юм болон хэмжээнд болно гэж бодоагүй. Гэтэ яг болдог гэсэн бол би зүгээр л намайг хинч танихгүй тий. Зүгээр л би хуучин тий. Шинэ гэрээ баймир байхгүй. Одоо ч би баяр болсон шүү дээ. Яа баяра. Хэрүүлэр олон танигдах зүгээр өнө тэгэд гайгүй. Ямар байлгүй байл шүү дээ. Тэр чинь тэгэл. Яг ч тэгэд франк гэсэн юм бэ тэр. Яг тэ тэгээ. Төлөвлөөгүй юм чи гэж тий. Төлөвлөөгүй юм чи гэдэг. Хэлчих юм бол үсэн. Төлөвлөсөн тийм төлөвлөөд үгээс нэр хүн ди нэтрээ тий. Үгээс юу зөвлөслөх юм мэдчихсэн. Бүр мэдчихсэн шүү. Ганаас үгүй чи сайн бэлдчихсэн байх шүү. Аргагүй бас өөрөө миний ярилцлаганд орсон хүн чи сайн бэлдчихсэн байна. Энэ хоорондоо ярилцсан оргил нэвтрэлт өрж байна. Яах вэ гэдэг.
Хүүхэн ерөөсөө ярилцсан шүү дээ. Шууд асуухгүй орцсон юм уу? Асууч яах юм? Бид хоёрын нэг дүр санхүү бүхэн тустай байсан шүү. Санхүү тустай байгаа юм уу ярилцсан болчихдээ юм уу те? Үгүй юу гэсэн үг. Угаасаа тэгэл би тэр гот юу гэдэг. Оо наа зүү иргэн те. Өргөл нэвтрүүлэхдээ орчих гэсэн юм. Тэнгүүд угаасаа л надад хэлхэл хэлдэг те. Би ганаа хэлэхгүй шүүд мэдчихэ. Аа. Угаасаа яах гэдэг юм бэ те? Өргөлч аягүй чамаас олон талаа инээж байгаа л зүү ингэдэг ингээд хатглаа явчихна. Тэгээд чам шиг ингээд ярьж мэр мэдтгэн бол тийм. Тэгээд угаасаа л үнэн болсон бүх байдлаар хэлж байгаа юм шиг. Фрэкс. Нэг үгийг олон давтахаар нэг үнэн үгийг 1000 хэлэхээр үнэн худал үгийг 1000 хэлэхээр үнэн болдгоо гэдэг шиг. Яг олон хэлээлээ. Өчиг ингээд яриад ингээд худлаа гэдэг нь олохгүй дараа тангууд би бас нэцээгээд ингээд яриад байна шүү дээ. Зүг зүг. Би нэг татлахгүй үгүй зүгээр яг үзэгчд өөрөөсдөө л дүгнэлтэд хийнэ үз. Үзэгчдээ. Тэгээд бисэн бас ингээд үнэнүүд тийм бас нотлохгүй тийм зүгээр л үнэн бод бас мэдл тэмэлгэж хамд ярьлаа. Ингээл хуучин зүвээр явахад бөхс бүр ухдаг ийм залуу гээл хүмүүс нөгөө нэг тийм их асуултуудаа айгүй их дүгндэг байсан баг. Өг нь бол яг тэр ярилцлагууд айгүй олон гой зүйлүүд байдаг байсан. Тэгээ яг би өөрөө автаг агуулга мэдчихэж байгаа учраас тэрийг яг сайн мэддэг байсан байж магадгүй. Манайхны бас харах өнцөг бас арай өөр өдөг байж магадгүй. Тэгтээ яг би зүгээр энэ асуултыг бол нэг асууя гэж би бодож байгаагүй. Бодоогүй. Тэгтээ асуумаар байна. За яаж гарахгүй. Эхтэй юм байлгүй юм уу юу юм? Гэхдээ эхтэй нэг зүвэн яриагаас арай өөрөөр гаргачихмаар. Одоо жишээлбэл энгийн хэлбэрээр асууя л да. Илүү нөгөө нэг мэдээж харилцааны чинь ер нь за хамгийн гурван чухал зүйлийг нэрлэж ингээд доороос нь явъя заа. Харилцааны хамгийн гурван чухал зүйл. Харилцааны хамгийн гурван чухал зүйл. Асууд юм шүү. Асууд ярих гоо. Тий. Ойлголцол, хүндлэл. Тэгээд одоо гурван зүйл гэхэр бол бодохгүй. Тэр хоёр л орж ирсэн. За ойлголцол, хүндлэл. Тэр л бол. Секс үү? Секс үл яах вэ тэр чинь тэгэл. Тэмцээ яаж л яаж л тэр чинь хийж болно шүү дээ. Өөр хүмүүстэй юу? Өөр хүмүүстэй биш. Аа, чи болохоор ингэж суудаг юм биш үү? Араар тавилт мөвлөлт энэ талаар зөвхөн мушгаад байгаа юм биш үү? Үгүй үгүй үгүй. Араар тавьж шүү. Үгүй үгүй араар тавьж шүү. Зүгээр ер нь одоо ихшмит хүнтэй байхаар тэр зүйл илүү таатай байдгүй гэж л би асуудаг. Нөгөө янз янз. Янз янз. Таатай байдаг хэд байгаа. Түндийг дандэр өнгөлсөн өөрөөсөө ихч хүмүүстэй ингэдэг үрхээсэн гэдэг бийсэн шүү дээ. Тэгвэл тэр дунд ингээд одоо ингээд бодоод үзэх таатан ч байгаа таагүй ч байгаа. Алинд нь орж байна? Таа нөө нөө маань мэдээж таатай. Суу сэтгэл хангалт. Тэгэл алан шүү дээ намаа гэсэн. Йоо алан шүү дээ. Яа шүү дээ. Ялах байх тий. Аа үзэн амаамч ингээд битүү үрсэн. Би биш юм ерс тоохгүй шүү дээ. Ингээс үзэн үзэн гарахчаа сонголч битл. Би тийм нэг тийм хүмүүсдэг бас нэг хичээд хийдэг юм. Ер нь хээг байх гэж үзсэн. Ямар өөр хүмүүнтэй уулзчихад байгаа шүү дээ. Энд чинь хосуудын хооронд хамгийн нээлттэй байх хэрэгтэй сэдв байхгүй. Одоо намайг яг ингэж би энийг олон ярьсан да. Гэхдээ дахиад нэг удаа хэлчихье. Энэ сексийн мэдлэгтэй байх хэрэгтэй, боловсролтой байх хэрэгтэй зүйл байхгүй юу? Бид нар те одоо за ганц бий бол бэлгэж хэрэгэлдэг те гэх мэдчлэн одоо би нэг өмнө дан зүндээ ярьц. Тэнгүүд одоо энэ хосуудын хооронд бол их нээлттэй байх хэрэгтэй харилцаа юм байна гэж би хардаг. Юу нэрс юм шүү дээ. Би ч юм таалагч нь тий. Одоо секс хийчихээд юм дээр анхаарахгүй юу болохгүй байна тий. Түнс одоо нэг зүүр нэг орон дэрэнд орохоор зүүр нэг уламжлалтаар ингээд одоо ингээд нэг юмар игээ тий нөгөө би өөр яг болохгүй болчтдаг. Дингүү нөгөө эмхтэй мөнд босно болов уу тэр гэсэн мэдтэн биш. Тэр би магадгүй эмхтэй сэтгүүл дээр одоо тий тавьчихчих шинэ. Нэрс тэр эмхтэйд би таалагдахгүй миний сая таалагдахгүй. Тийм ихээс удаж байгаа шүү дээ. Нэг нөгөө хооронд зүйлсээр нийлэн шүл ярилцсан дэр. За одоо сэний секс хоёлын нэг юм хүс экслээ. Шамтаалагдсан уу? Юу ч ажтай яаж хиймэр бэ? Угсэл тэр чинь бие сэтгэлийн жаргалыг авах гэж л угсэл хийж байгаа юм шин. Нүс тенс бас ингэ секс бас таарах таарах гэж байсан гэж болов. Нүс таарахгүй бол хүмүүс юу даа байх гэж болохгүй шүү дээ. Хэд тийм бүрэг хүмүүс бас байдаг те. Яг юу болчих вэ гэхгүй юм гээд дотор ингээд нэг хадгалаа гүшүүж яриа ингээд би чи ингээд энэ тэгээд энэ чи шилж чадахгүй дээл ингээд дотор үзээд нэг үтэн сүлдтэй. Тэгэхээр нөгөө би тэр франк шиг болж өгөрөө шүү дээ. Аа. Асаалал тээ. Аа, тэр франкийг зүгээр яг амбицилж хийсэн юм уу? Амбиц гэдэг утгыг за нэр хүнд тээ, их ашиг, сонирхол гэж хоёла
Яг одоо яг зөөр нэг үгийн тайлбар дан тийм байдаг юм бэл. А зөв тэгж бодох юм бол хоёр амбицилж яг энийг хийсэн юм уу эсвэл зөв бас босдод нэг мессеж өгье гэж хийсэн юм уу? Зөв амбицилж хийсэн гэмээр юм уу? Ер нь бол яг чи одоо тэр чигээс хандал төсөн хэрэг шиг тэнийр алдвар авчиж байгаа шүү дээ. Зөв зөв. Миний хувьд бол зөв яг тэр нэр алдартай жив алдар гүйчвээ тэгээд. Үгүйсэл би олон дүмд муугаар харуул бол мэджил байсан. Үгүйсэл бэлтгэлтэй л байсан. Түүд ингэ нэцээд ингэ л аяар гэдэг нь тэр шийдсэнгөө хийсэн. Тэгээд би ингэ огт чимээгүй ингэ болчихоор тэр шиг нэг зүртэй өөрмөшлөх юм уу гэдэг. Эсвэл ингэ зүрсөө би ингэ нэг гим хийсэн шиг одоо ингэ бодтой ингэ зүр тэр яг ингэ нааг би яг олонний дүнд ингэ муун болох дуусчих. Тэр ингэ би ингэ зурж гарч ирээд ингэ лайв игээд хэрэлтээд байна гэдэг чинь тэр шиг олонний масыг илүү ингэ татаад нэсэх үхэхгүй. А түрүүний чиний нэг хэлсэн зүйл ба шүү дээ. Аян сэтгэвгээ ярих гэдэг юм уу гээд ясэн зүйл ба шүү дээ. Санжиг ямар сэтгэв. Яг хэдхэн мэдэх юм бэ? Хэдхэн. Яг энэ сэтгэвийн тухай ярих гэж байхад. Аан чи яг энийг ярих гэдэг юм уу гээд нэг зүйл хэлсэн шүү дээ. Араар юу яадаг гээд. Аан зэ. Тэ. Араар тавилт ер нь яг ямар байдлаас нөхцөл байдлаас үүсдэг зүйл юм бэ? Араар тавилт уу? Араар тавилт гэдэг чинь бэл миний бодлоор чи яг бурус ярьж байгаа гэдэг чи миний бодлоор чи тэр чин бол гэдэг зөөл араар тавилт хэр сексийн нэрэл бол бас биш юм шиг санагдаад байна. Тэгвэл үгтэн дээр магадгүй одоо эхнэр нөхрөөр би гэдэг араар тавилаа тийм юм уу асуудал зөндөл ба. Энд ч үзэгэр бүлээн үлэн дээр тийм байхгүй. Байгаашгүй ус байхч болчихсон шүү дээ. Тэгээд тэнгууд үгтээ одоо тамагдгууд за би оо өөр төр жишээ авч ирэх л та жишээ шүү. Фрэнк Брэнктэй ойлчихгүй. За жишээ за магадгүй би нэг эмгтээтэй тий. Би бас оо юу гэдэг магадгүй их нэр бүтэртэй тий. Тэнгүүд оо тэр оо миний оо бас араар тавьж байгаа оо над туулж байгаа эмгтээ бас нөхөр мөхөрт. Тэнгүүд бид төр уулслаа. Тэнгүүд бид төр заавал секс хийх байж болно шүү дээ. Хин хинтэйгээ нөгөө уулзаж нөгөө ярилцсан шүү нөгөө хин хинээс оо тий. Нөхөр ихнэрээс авч байгааг үтер хайр халамжийг те тэр сэтгэлдлийг авах гэж тэгж араар тавьдаг байж болно шүү дээ. Тэгэхээр нөгөө араар тавина гэдгэнгүүд одоо өөр нэг секс бол магадгүй тийм байгаал та секс таарахгүй ингээл тэгээ ингээд үнээр тэр одоо эмгтээдэн би физиологийн дутагдаад те нөхөр нь хангаж өгч чадахгүй эсвэл нөхөр ингээд олон сар ингээд хол ингээд хаяа явчдаг. Яг магадгүй тийм хөлт үз араар тавих байгаа. Тэгэхээр бас зарим араар тавилт чинь болоод үгтэн тэ нөхрөөсөө авч чаддаг хайр халамж өөр хүнээс хүчсдэг те. Одоо эхнэрээс одоо үгтэн тэ аваагу тэр урмын үг бас хайр халамж их те. Бас өөр нэг эмгтээгээс хүчсдэг. Тэгсээр гоо явсаар нөгөө би бинт ингэж татгаж явсаар гоо нөгөө төгнөд нэгсэн дээр чи угсаад уулцсан л бол тэр чи араар тавилт чинь. Юу нэг угсаа хин гэдэг гэдэг мэдчихэж байгаа юм чи. Зөв зөв. Тэнгүүтээ одоо үгтэн тэгэл тэр нөгөөдө би бинт илүү татгатаа таартай болоод ялчгүй юм болдог. Тэнгүүд яг тугсаал болох нь тодорхой шүү дээ тэр чинь. Хоёр бинээсээ хин ч нөгөө үгтэн дээр нөхрөөсөө эхнэрээс авч байгаа үгтэр сайхан мэдрэмжүүдийг тэр сайхан үгүүдийг ингээд аваад ахарч тийм үстэй. Нүс араар тавилтыг бол бас яг буруу шатах бас хэцүү юм. Тэр чинь хүмүүс чинь бол одоо ер нь бол одоо энэ социализмын нэг хүмүүс тэр ярих юм бол ер нь 60 талаад өнөхөн дэр ярих юм бол үзэл араар тавилт юм байхгүй юм байхгүй. Юу нэг монголчууд юу нэг капитализмыг алгаснаас болоод шууд нэг социализм руу шилжсэн. Тэгвэл одоо социализм ч болохоор бүхэн эрэгтгэж, эд хөнгөний өвдөж тэртээ эрэгтгэж байх ёстой гэсэн асуудал. Тэгвэл тэр нь монголчуудаа залах уу? Тэ. Хориг болгоёч ч. Одоо нэг капитализмыг алгасаа социализм руу явах дайрцсан бүхэн эрэгтгэж одоо юм үйлдэх ёстой. Тэгвэл одоо юу гэдэг нь манай ээж аав нар ч одоо бүгд социализмын нэгмөр хүмүүжиж өссөн юмс дор сах нар одоо ингээд дор сах нар гамх. Яг тийм яг одоо хүмүүс болохоор ерөөсөө магтсан доо ерөөсөө нэг тийм нэг суулц байхгүй. Араар тавьчлахгүй. Нэг хүн нэг л хүн хэрэгтэй. Тэр буруу юм уу? Буруу юм уу гэж одоо яг магадгүй буруу ч гэв би зөв ч. Магадгүй үнэхээр одоо юу гэдэг нь хүний амьдрал дээр ярихад бол үнэхээр нөхрөөсөө магадгүй таашаалахгүй. Эсвэл үнэхээр нөхөр нь хайр халамж үзүүлдэггүй олон жил сараар хаяа явчихдаг. Тэгээ нэг ингэ дундаасаа нэг хүүхэд болсон. Тэнгүүд буцаад ирээд ингэ бэдэг амьдрал бол хэцүү шүү дээ. Үгүй ээ тэр чи араар тавилтдаг болохгүй сонголт байхгүй шүү дээ. Тэгэл тэр миний үүдэн бүгдийн судалж ил суух хэрэгтэй байх л та тийм. Сүн занхнаас одоо нэг гэр бүл төлөвлөлт гэдэг нь яг хийж суух хэрэгтэй. Тэгвэл ингээд шууд нэг өнгөцгөн одоо ер нь европчууд энэ төр чинь болохоор анх ер нь өрхтэй секс гэж өрхтэй сексисний дараа за чи бид төр таархаа секс таарч үл за болж байна. Хөл өрхийг цааш дээрэлцэг эхлүүлээ.
гэж ирдүүлэх монголчууш ингээд цаг алдаад баах хэдэн сар болж ил. Ингээ өөрхөч тэгээд нэг чихэр шиглаад нэг баах юм мөөгчүүтэй нэг өдөр нэг орд ирэнд ордог. Тэнгүүтээ таалагдахгүй. Таалагдахгүй нүдгэн таарахгүй. Тэнгүүтээ ялч нөгөө хоорондоо тасчаад байдаг. Тэнгүүд нэг тэгж нэг өөгч биш юу бүрцгээж нэг зунгарлж юм шиг хөөхт болчихдаг. Тэр нэг дунд нэг бас ингээ хөөхт охроод. Бас нэрэ ер нь бол би энэ өстөхөөс бодож ярьдгэл байсан юм тэгэл. Бас нэг эмэгтэй хүнтэйс ярьж үзсэн. Тэгсэн чинь нэг яг ч тийм сэдвүү гараад ирсэн. Facebook дээр ч үлээ нэ сошиал тэгж явж ирсэн. Нөгөө нэг бид нар яг үерхчээд удах хэстэй мөн унтчихад үерхэх хэстэй мөн гэдэг. Тэгэхээр шинэ битээр бол одоо хоёр дахь төрөнд байр суурьтай байна. Унтчихад үерхэх хэстэй байна гэж тогтлоо зүг үү? Зөв. За ойлголоо. Тэгээд ер нь бол яг бас айгүй би өөртөө бодож байгаа юм байна. Яг мэдээж би бас яг өөр хүнтэй уулзах юм бол энийг араа тавилах чуддаг зөвхөн унтах биш. Тэгэнгүүт бусдад зөвхөн сексс биш ин хайр халамж тий. Бусдад яг нэг мэдрүүлээгүй зүйлэл нөхөхгүй байгаа нэг асуудал байгаад байна л та. Тэг би энэ талаас ерөөсөө огт харж байгаагүй юм байна. Хэрч бас л үнэн амар туршлагатай ярьж байгаа. Тим зүйл болж исэн юм уу гэдэг шиг тий. Ер нь бол тим туршлага байна уу? Яг өмнө амьдрал тим зүйл тохиолдож исэн зүйл байна уу? Тохиолдож исэн зүйл үү? Араар тавьж исэн үү? Тий. Би үгүйс ирмэл юм шиг байна. Тавьж төсөн юм уу? Тийм шүү дээ. Өмнө тийм болж ирсэн. Тэг өмнө л болж ирсэн. Одоо. Гэтэл ганц зүгээр дээр тийм асуудал огт гараагүй байна. Огт. Зураа 7 сард огт байхгүй. Огт гараагүй шүү. За итгэлээ. Би одоо баг хатам авны маш. Эй, зөө тэгээд бас их ярилцсан гоё. Нээлттэй залуу шүү дээ. Би айгүй нээлттэй залуу гэж харж. Ингиж бас би яг ярилцах болов уу гэж бодоагүй. Бас их жоохон барих болов бие гэж бодож байсан. Тэгээд харин их гоё нээлттэй. Гэхдээ энэ нэг уусан ундаа чийг үү. Гоё ундаа үү, тийм. За, тэгээд хоёр талын одоо шоу тал цэнгэнүүд юу хэрэг вэ хоёрын? Бид нар чинь шоу цэнгэ өгдөг байхгүй шүү дээ. Байхгүй. Тийм, гэрт байгаа бид нар илүүд үздэг. Хингийн намарч байгаа дөрөв гэрт нэг сайхан кино тавьж үзээд хуулна дэж. Сэхэн төрөлтэй хамттай байх цэг илүү. Тэр нэг манай үн чинь одоо тий бас шоуд өг шоуд аж юм хорн гарсан гэж ярьж шүү. Аа. Үс тулах систем туулаад ингэж амьдрал нэг юм болоод одоо л би хүнтэй суух хэв ч тий. Одоо л би өөнийг хайрлах чадна гэсэн сэтгэл болсон ба шүү. Хийсэн юм бол тийм байхгүй. Би ч айл нэг багасаа нэг шоуд зингээ ингээ явцсан. Нэг тэгж явуулах гэх тусан одоо түүнес сүүл нэг тэрнээс залхацдаг. Нэг одоо ингэ машин дэргэн чинь ингээл нэг хип хоп хоп пум пам пам томо юм гот чигтлэх хөвд дэлжсэн ямар ч энэ сөхөлийн тусаас тэгээ ядарна л дээ тий. Тэгээ яг нэг нөгөө миний бодлоор л зүр би нэг үзэх юм а үзэх насан дээр үзэг яриад үзсэн л бодлоо шүү дээ тэгэхгүй. Чи бас жоохон уртгүй тий. Тэгтээ нэрээ. Юу цаас уртгүй гэж харагдаад байхгүй. Яах тий ч тий. Хүний царай л юм чиг тий. Хүний царай л юм шиг дургаад байгаа тэг ингээ яагаад байгаа юм би яах. Би нэг нэгээ засах гад хичээгээ жамд тэгэлдэн шүү дээ юм шүү дээ. Чи жижиг зүйлүүд ташил бүгд л өгдөг үү? Нэг том зүйл ташил бүгд л өгдөг үү? Бүх юм дээр яж болно. Жижиг зүйл дээр ашиг бүгд л юм болцоо үгүй. Энэ 60 төгөх юм уу? Өөхгүй 40 өгчих юм уу? Гэхдээ арай өөхгүйгээс өөх нь арай л. Нөгөө жижиг зүйлээс нөгөө жижиг алдаанаас бас нэг хэд хэд алдсан одоо тэгвэл байх. Энэ хүн алдаанаас суралцж амьдрдаг гэдэг чинь нэг харахад нэг жижигхэн асуудал хэрэгтэй шинэ дараа чинь нөгөө үр дагавар нэг том болчихно. Магадгүй одоо би нэг худлаа хийснээс болоод энэ жижигхэн юм дээр худлаа хийснээс тэр нэг айгүй том юм бий одоо юу гэдэг нь айгүй том асуудал болоод үүссэн одоо энэ зөндөл нь шүү дээ. Тэмс одоо маар хурцлууд нь одоо илтгэл шүү дээ. Одоо шинээр одоо тэр жижигхэн юм дээрсэн хур андараа ч гэдэг чи шир нэг тийм паник те энэ одоо нэг орон гарын төрлийн хүн шүү те. Жигт тий. Хууч уулгач чинь шуугаан сайн нэг шар өхнө гэж үгэдэж байх юм да тий. Би налийн нэхур сайн амтж ягаад чишин бүр ингээд салхиа шампул тий шиш төрөл юм шүү. Наагц. Тэгээ ингээд бодоод юм гот юм минь алцсан дандаа жижиг юм дэрх. Хүн нөгөө хамар дурга хагархаага хардггүй гэдэг шиг. Яг ингээд нүдэн дээр яг болж байгаа нэг юм аа гэдэг. Нэг тоодгүй зэн ингээд явж л байд. Тэнгүүс яг тэр юунаас болоод яасан юм гэдэг. Тэнгүүс яг л жижиг юм тий. Эсвэл алдсан. Тэр алтан гэж жижиг жижиг явсаар гэнэ том байв. Тэгээд дэр бүт залруулаад задруулчихсан. Ийм л жиж. Аа, их гой хувцсалт гээм байл манай. Хувцсэн. Хослыг хөмсдгөө. Би яг өнөөдөр л яг ингэж ирчихэ. Тэр зүйл би ч юм голцоод ийм темплэн юм.
Ань тийм юм шүү. Замт тий. Айлх нэг би дэвтэх хувцсан юм шүү. Яг 10 жил таах чинь зэрэг нэг тэр нэг хүүхэн мөнхөн тогччих. Яа нэг болсон болгоо цангаа мингээ цогтлоо. Хослмс нь гэдэг чинь бас байнга өмсдгүүл юм байна ер нь бол тий. Хослол одоо жишээл ингээд яг би нэг жижиг сажиг юм шиг асуугаад байгаа. Чамаа би хувцлал нэр хэрэг анхаардаг вэ гэж асуугаад байхгүй бас. Хослол нэр бол анхаарна. Аа. Одоо хослолын ч юм уу, хосрооч ч юм уу, брюкен дээр энэ бол Nike юм шиг үсгүүл тий. Тэнгүүд чи бол сайн байгаа байхгүй. Өмссөн баг чинь нэ тий. Тэнгүүд яах тийм чинь тэгэл. Амаагүй шүү тий. Амаагүй шүү тий. Ер нь хайнг талтай байх шүү тий. Тэгээ болон зөвөр нь одоо над бол юу гэдэгхгүй бор амьсгал байгаад байгаа байхгүй. Тэгээ тэр нь тэмээний нос. Тэгээ тэнгүүд өгөөсөө би нэг бол тий. Тэгээ өгөөс нь Nike гэдэг брэнд гүс дэлхийн даяар одоо тий. Алтартай брэнд. Энийг яг өмсгөл над яг хүл дэвтэх юм байдаг. Үс нэг тийм Nike-ны контент маттад бол чухал биш. Үс одоо энэ хөл одоо үгт ингээ босоо зогслоо ингээ доош ингээ тавилаа. Хин ч харахгүй шүү дээ. Бас намайг тэгэх нь Nike өмс өмснөг харааж байгаа тийм шүү. Агүй яг хин ч харахгүй гэдэг чи яаж яах вэ яг үлээ харс тийм. Нөгөө нэг хин ч харахгүй нөө 0 бичээс байдсан шүү дээ. Зөв хүний үлгэнүүдээс тал зүв байдаг аа гэд нэг үг өгдөс. Тэр одоо мүг мүг бас их мохоо хорц шүү дээ. Яг би зөөр ингэж бодохгүй. Ер нь одоо яг нэг юмд байх хэвээр нэг диг гэх юм уу за юу гэх нэг байх хэвээр болцсны зүйл байдаг шүү дээ. Одоо жишээлбэл эрэгтэй хүн одоо за эмэгтэй хүн эрэгтэй хүнд одоо хүчрхийг эрэгтэй хүн татагддаг гэдэгтэй адилхан нэг өөрт нэг тийм цанаас юм байдаг шүү. Тэгмэд хослолд одоо жишээлбэл спорт юм оруулж болохгүй ч гэдэг юм нэг тийм хүн байдаг. А тэгвэл чи болохоор тэр бол тийм жохол биш ээ. Бол миний бит таатай үз. Бит таатай байл. Аа зөв. Тэгэхээр хүүгний үзэл бодлох байхгүй. Зүгээр тэгэл зүгээр хармаар тминий нос юмс зөндөл биш тий. Тэр шин тийм өмсөр өмсэй хэцүү байдаг байхгүй. Би сураагүй. Атын өвдөнгөө өдр атгаж байна. Ер нь хажууд байгаа хүнд хэрэг уусдаг юм байна. Хажууд байгаа хүнд би уусан шүү дээ. Нэг гэрч нэг дугунаас хоол хийчлээ юм чинь. Өнгөсөн ч адилхан нэг өмөртөө өнгө. Тэгээд энэ нээд юм шиг байхгүй. Зүгээр арай үгүйс хоёр хүнийг хоол хүн сэргэлж байгаа юм чинь. Үгүйс гарч байгаа хин мөртлөө адилхан л харин. Тэгээд энэ бол тэгээ нэгнээсээ шижглээ нэг пүү памаа гэдэг юм шиг л байна. Тийм бол байхгүй болдгоо үгүйс. Унгаал ирлээ бол дундаа орчлоод гэж байгаа шүү дээ. Унглаа жигнээсээ хайртай боллоо. Одоо ч яваас нуух аах юм байхгүй гоо гэд тийм болсон гэсэн үг шүү дээ. За за ойлголоо. Тэгээд ер нь бол маань нэвтрүүлэг одоо ингэ цаг болсон шүү дээ. Бараг ярилцаад байлаа. Айгу хурдан боовс дээ. За хоёлоо нэг хит идэхэн гоё сэдвээр ярилцаа. Тэгээд ер нь ярилцлага дуусгая да. Тэгээд ойрд ярилцаг болох юм тэгэхээр гоё байна. Тэгээд нээлттэй юмтай ярилцах сайхан байна. Нууц аах юм гоо гэд айгу гоё юм. Тэгээд ер нь бол би нэг өмнө хийх асуулт насуултыг нэг асуудаг байсан л та яг нь нэвтрүүлгийн жанр ч бас арай өөр байлаа. Тэгээд адилхан ток шоу одоо бүгд л харжлаа байх зөв үедээ яг адилхан байна гэж магадгүй харж байна. Арай өөрчлөгдсөн байна гэж харж байна тий. Нэр бол өөрчлөгдсөн, хөтлөх хэвээр байна. Гэхдээ бас нэг агуулга бүх юм бас арай өөр болно. Яг өнөөдөр бас яг зочны маань сэдв бас нэг өмнөх нөгөө нэг хийдэг бас нэвтрүүлэгтэй маань жоохон төстэй байгаад байгаа учраас ялчгүй ярих зүйл аргагүй болчихдог. Тэгээд одоо яг би энэ талаар асуумаар байна. Ер нь бол одоо чиний за бизнесүүд те одоо хийж байгаа энэ одоо бизнес бол цаашдаа байнга хийгдэх бизнесүүд баг те хийгдэхгүй а яг тогтсон чи яг ямар одоо юу н ажлыг хий гэж боддгий дүүд бол яг нэг тодорхой хэмжээнд те сахуу ядаа эргчлэнд хүрчин гэж ярих юм болно шүү дээ би зөв мэрэгчлэр ажил гэж боддог зөвхөн те нийгмийн дадгалтлууд хамт олон дунд ороо цалингаас цалинга орох те үгүй цалингаа бол хамт олон нэдэ тэмцээ уралдаан зурвал хамт олон тугаа зүгээр хэлсэн ингээл тий. Тэгээд цалингаа авдаг тий. Өөртөө зарцуулчихдаг, гэртээ зарцуулчихдаг. Тэгээд зэн цаанс бизнес хийж мөнгө орж ирчил байдаг. Тэгээд Монголын нөхцөлд одоо л яг тэгж л амьдрахгүй бол одоо түнс яг үнэхээр мөнгөтэй бол ажил хий гэдэг бас юм л хэцүү шүү дээ. Цалин мөнгө асуудал бол. Түнс одоо юу гэсэн чинь сая хөдөлмөрөөс нэмжин нэмэгдсэн л гэж ярьж хэлжсэн бүлт бидэг. Тэгвэл одоо ингээд зов зов цаард ингээд 30 хоног зөө ажиллаж байгаа шүү дээ. Тэнгүүд одоо зөө 15 хоног тод хүрцэлэн тавьчих тий. Аванс бүксэн ингээд монголчуудын ярьдгаар. Тэнгүүд зөөд нийгмийн даатгал матал нөхөн шүү дээ. Эрүүл мэндийн даатгал өнөөдөр баахан суудах суудах чинь гоцоо нэг үүд. Гайгүй төрөө альбан агч нь бол зөө ингээд сайн ирсэн юм шиг байна. Сайн болчих. Тэнгүүд зөө сая 300 зүгтэй гэдэг тий. Юунд уайлтад. 600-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 
За ерөө машин тол өдөрт хэдэн дөнгөөр бензин. Түмэнстэй дэржин зүүн нэг ажилтай байгаа тул та өргөө байгаа маа ишээ. Зүгээр л яг л нэг өнөө аргацсан нэг амьдраад байгаа хөө. Тэгэд ингээ яг түнс одоо нэг бат өгдөг байрнал лизингэр ордог яадаг.
тэрнийх одоо хүү юм гээд тэнгуүдтэй барах. Хоёр нугаж өгөөд байгаа юм. 20 хэдэн жилгээ тэнгуүдэр ч юм уу харахад нэг одоо тий бах хүү санагдчих байгаа боловч тэр чинь ингээд олон жилийн хугацаанд тэр чинь ус банк эхэлж хүүгээ гаргаж авдаг шүү дээ. Тэр нэг хинд бол нэг үндсэн төлөвтөөс нэг хасагтай үү гэхгүй. Тийм байна. Тэнгуүд ингээд тэр чинь хүү төлж төлж байгаа нэг сүүлийн баг 10 дахь барах жил тэр маш баг. Нэг үндсэн төлөвтөөс хасагдчих буурч эхэлдэг. Энэ үед нь одоо хотод цэглэн бараа мараа тийм хэрэглийн дэлхийн зэрэг зэрэг газрууд шиг бүгд тийм. Тэр нэг ард иргэд одоо юм үлждэг. Тэнгүүд одоо тэр хүмүүстэй чиг ажилтай байгаа тул тэр нэг цалиа авлацтай чиг амтчих амарч. Ядарч ядарч тий. Тэгээ одоо Монголын төвжирэл мөвжирэл хэрвэн тий. Одоо нэг километр одоо нь UBK хүртэл би алгасан шүү би. Нэг хүмүүстэй нэг бараг 5 км хүрэхгүй газар. Биш нэг тийм гайхад. Тэгээд гарсан чинь 30 хэд мянга хөөс амар төвжирсэн. Тэгсэн чинь би яг 30 хэд мянга гарч байгаа гэдэг. Би шууд урлагт яг 30 хэд мянга гарч байгаа гэсэн. Уггүй нэгэд жолоочийн одоо тий явдлын одоо тий төвжирлийн мөнгөсөн минутаар минутгэл болцсон юм байна л та. Тэгээд тэрийг харуул үзсэн чинь оо тийм үзэ амжилтсан юм байна. Яг нэг талаараа тэр юу вэхгүй. Яг нэг жолоочийг үнэлж байгаа үнэлэмж ялээ мөрлөлт тий. Гэтэ орчноо бодох хэвчээ. Угаасаа төгжрэх тодорхой юмнээр угаасаа тэр нэмэлт мөнгө авч байгаа л зөвлөх байхгүй. Тийм шишээ бодохгүй асуудал байна. Тэгэхээр магадгүй өнөр төгжрлгүүдээ ингээд Монголд хөдөлгөөн одоо замаа одоо зөв шийдсэн байсан бол хамаа алдаж болож өнгөч бол. Өөрөөсөө хамаарад те зорчигчоос хамаарад удсан хүлээлгсэн тиймэрхүү юмд бол төлж болж шүү. Угаасаа цаанаасаа төгжрч чаа гэж юм байна. Угаасаа надад чааш ингээд гүрмээр гарвал нийшэл баг тэнгэрэг тэнгэрлэл бол битүү татчих гэсэн цайтай гараад. Бичлээ яг үед татаасан дотно хөөрөш хэрэг явчихсан. Тэнгүү нөгөө нэг бусад дурсгалаа ингээм нам хаага төвчээч гэсэн. Нөгөө нэг төрийн дээр байгаа нөгөө хулгайчуудаа явуулах гал тэ. Одоо ер нь бол би одоо бас яг энэ тухай ингээл яриад байгаа юм. Бүх хичээгээд хичээгээд сайхан амжилт чадахгүй байгаа юм. Гол асуудал нь энэ өрний дарамт одоо энэ одоо утааж ихэд одоо шийдэл бүр ингээд хүний дотрыг муухартал аймар байна шүү дээ. Тэгээд төвчрэл төмөн бөмөн асуудлууд байгаа. Тэнгүүд энэ болгоны сүүлийн 30 жил ирэх барьж байгаа энэ нэг төрийн өндөрлгүүдээ самарж байгаа юм баг. Бидрээс хамаарахгүй байгаа юм баг. Тэгэхээр одоо яг чи залууны хувьд бол 2024 онд сонгуул өгөн шүү дээ. Залуучуудыгаа төлхөө сонгож энэ нэг манан гэдэг зүйлээ салж хаагцч бүр зайлуулмаар байна. Би танаа шинэ нам гэсэн. За баярлаа. Бас юу вэ шүү? Нэг хүнд их хурдан дасчих шүү. Скил мискил буцаага шүүд уруулаад ич над руу. Энэ залуучуудад сонгох хэрэгтэй шүү би гэж бас би зөв уриалмаар байна. Ер нь бол яагаад гэхээр бид нэ өнөөдөр чиний ярьж байгаа шиг энэ цалингаар энэ одоо хэцүү нөхцөл амьдралд яаж болох юм бэ? Тэнгүүд UBCAP ийм үнэтэй байхад дээрэс нь одоо энгийн хүн одоо таксинд явах юм бол торгуулна. Тэнгүүд таксигаар амьдралаа залгуулж байгаа хэдэн хүн байгаа вэ? Тэнгүүд зөвхөн энэ нэг UBCAP гэдэг газраас бид нар такси авах болчих жоох байхгүй. Өөр ягаад гэхээр монополь болсон. Өөр ямар ч таксины үйлчлэгээ байхгүй бид нар. Тэгэхээр тэр газарт ингээд хүмүүс заавал таксинд явахын тулд одоо хоорондоо мөнгө хуваадаг бол тий өөрөөх машинтай ч гэсэн. Ингээл энэ асуудлууд амар их байгаад байгаа учраас дандаа л нэг иргэдэх эсэг шийдвэрүүдийг гаргадаг ийм байдлаас бүгдрээ ингээд салж хагцмаар байгаа маа л гэж би хэлэх гээд байна. Яг асуулт мөн арайж байгаа өөр болчихлоо. Гэхдээ яг миний түр асуух гэсэн асуулт бол чи мөнгөний одоо эрхчлөөнд хөрхийг хүсдэг хүн үү эсвэл зүгээр за үргүү те мөнгөний амьдралтаа хүрч идэг тийм л амьдрахыг хүсдэг үү мөнгөний зөвсөлт хэл эрхчлөөнд хүрэж идэх мөнгөний эрхчлэл зүгээр шүү дээ яа гэвэл те бас бодсон бодолд нэг төрт маш их байгаа өсөөл мөнгө гэдэг байгаа зэрэгт өсөлж ирнэ хүн бүчтэйд л ордог л ахгүй энэ зөв маа нэс зөндөө нэ одоо маа багийн сайхан үр төрөнд өсч орсон сайхан найз би их сайхан байж одоо тэгэл бас л тийм олохгүй сайн болж байна. Тэгээд ингэ мөнгө хараад хүмүүс зам тарифтай төвлөлдөг юм байна. Харьцаа хамтлах тийм. Яг үзчих юм л шиг тэгээд яг холбогдохгүй юм даа. Чи юу хитнэр нэ авлах та хүмүүсээс авал. Яг тэг нэг шүүх цагтаа магтаа болоож авсан юм байж л. Тэр нэг юу юм биш тийм. Монголын хөрлчийн айгуу тэнэг зэ юм. Одоо нэг шүүгийн шийдвэр дээр одоо Монголд нэг би зайлшгүй гэдэг утгаар сагдад дээр тий өргөдөл барай дүгн за дүнгүй за дээр үүхтэн 17.3 нэг тий зайлшгийн зүйлэнг 3-2-3-аар аль үр татдах би бол мэдэхгүй ямар та зайлшгийн зүйлэнг дүнгүй за дээр үүхтэн тэр хүн үнэхэр төлөх чадамжгүй тий чадамж байхгүй гэсэн зөв үүхтэн нэг нац нэг 10 зүйл төрх авт
Тэгээд тэнгууд бас төлөх чадамж байхгүй үз сайн даа гарцсан. Тэгээд тэнгууд нүгт нугасаа төлж чадахгүй загдаа нугасаа прокурорлгүй. Бүгэн прокурор ядлах төмөлтэй шийдчихвэн. Тэгм шүүх хуртлын тавыг зарлана. Тэгээд тэр нүгт шүүх чинь тусдах хүмүүслэх та. Тэгээд шүүх хуртлаар нугас төлж чадахгүй. Нүгт зөөр өдөө нийт тусдаа ажиллагаа тий. Тэгм ажиллахч явахгүй 360 марцыг тий. Тэр нийт тусдаа ажил дээр үүдгүй гэдэг нь юу ч юм. За маам тий. Тэгээд 8 цаг өдрийн 8 цаг. Нүгт өөрсө тэрийг хийнгүү тий. Одоо боломжоор одоо чи ажилд орох юм хүмүүс мөнгө цогч үүрээ. Тэгээд нүгт одоо тэр хүн өмнө дахиад өртөө байвал одоо нөгөө хүрийг одоо дарааллын дагуу шийдчих. Одоо миний урт 2 3 ч очр. Би барах юм уу тэр байхгүй хөө үстэй. Анхандаа ч нөгөө анхандаа л яхав үс айг хэцүүл байгаа л та ингээд нөгөө зээлц мөнгө авчдаггүй те ингээд сүүлдээ хүн тайвширчдаг те заа. Уусан ингээд тасан зогчиж байгаа. Политөө гээд яг бодгор хүн тайвширдаг те. Уусан ингээд тасан зогцсон. За яг нэг шүүмж шийдвэрээс яг данс маас энэ хэрэг битүүмчлээд те. Нэр дээр нь хөрөнгө мөнгө байна байхгүй те. Уусан хөрөнгө байсан юм үгүй зэлхүүд ячицсан. Тэгээ тэнгууд одоо данс битүүмчсэн. Тэр хүн насаараа ямар данс хүү явахгүй л байлгүй те. Тэгээ нэг хэдэн дүрэгтэй нэг уур суулдаг байхгүй л тэгэл гэсэн бодлоо. Тэгээ ер нь бол одоо хүндэлж юмсээ бор 1000 метр төр ороод гэрээ контакт хийсэн ч яасан чи процентэл зээл өгөхгүй бол энэ дээр процент юм чинь тэгэл жижиг зүрээс тэгээд хүнд мөнгө өгсөнөөс зүр бараг тэгээд хайцсан гэж бод авсан юм уу тийм тэр шиг мэдээ л тийм л одоо үгүйс хүмүүс ч үгүйс бүр шуулганд гарцсан юм шүү дээ ачхиж болж байна тийм дээрэ ч ичхий болж байна дороч ч болж байна үлгэр дүрэл аваад байгаа маш за тэгээд өнөөдөр манай нэвтрүүлэлт оролцсонд баярлалаа шинэ үү тэгээд хамгийн сүүлийн асуултыг асуу би ингээд бодлол би ингээд нэвтрүүлэлт ингээд хуучин би нэвтрүүлэлт нэлээ том байлаа ширж ирэх гээд амьдралдаа хамгийн зүй болох юм юу вэ гэж би асуудаг байсан багхай тэгээд би бодлоо одоо ингээд сүүлийн ингээд хамгийн зүйл би нэг брэнд асуулт асуудаг багхай нэвтрүүлэг дээр тэнгууд энэ амбицтай гэдэг үгтэйгээ холбоод би нэг асуулт асуумаар байна. Чамд бас гоё санаа байна. Одоо ингээд хамгийн анхны зүйл чинь цаашдаа хүмүүсээс амбицтай гэдэг үгтэй холбож ямархан асуултыг асуувал гоё вэ? Хоёулаа бас яг энэ тал дээр нэг ярилцаад тэр асуултаа би чамаас асуугаад. Тэгээд цаашдаа тэрийг би байнга асуув. Тэгэлж харах боломжтой. За энэ асуултыг би анх хэлж өгч үзсэн шүү гэдээ бас тийм гоё шүү. Эстэн талаар ч одоо бодоч ор шиг юм. Чийл нэг арай манайс сэргэж асуулт асуудаа. Амбиц гэдэг үг бол за одоо өөрөө ирэх ашигын төлөө те ер нь бол одоо өөрөө нэр хүндийн төлөө те амбицлдаг. Ер нь хүнд амбиц байх ёстой гэж чи боддгоо, ёсгүй гэж боддгоо гэдэг асуултыг би брэнд асуулт болголоо. Те ерөөсөө хувь хүний үзэл бодол өөр өөр байж таарна шүү дээ. Яагаад гэдэг асуулт нь бас дагавар болж байгаа юм. Тэгэхээр хүн амбицтай байх ёстой юу, амбицгүй байх ёстой юу? Энэ бол манай брэнд асуулт. Тэгээд ардаас нь яагаад? За. Яг амбицтай байж шүлэн байхгүй ч гэж нэг тухайн үедээ юун дээр амбиц гаргах, юун дээр амбиц гарахгүй гэдгийг мэдчих бол. Ягаад гэвэл үгүй шүү дээ. Би бол тайлбарлаад гэж. За ягаад. За. Ягаад гэвэл тэрсэн дээл үнэхээр те нэр алдар те тэр амбицтай яг яах юм дэр бол үнэхээр өөрөө илэрхийлэл гаргаж буулна. Үнэхээр хилээ зэлгээ те дуугуухан дээр амбиц хийж ирэх байхгүй шүү дээ. Бүргэл дуулах шүү дээ. Энэ зүр ямар үйдэн зүгээр яг одоо тунгийн тааруулна гэж ирдэж шүү дээ. Тэр шиг зүр нөгөө тунгийн тааруулаад амбицд бол амбицтай байгаад амбицгүй газар амбицгүй байгаад тэгэл ингээд хүн гэдэг чинь тасан цогцоо явчихдаг юм тийм чинь. Тэгэж яг тэр ямар үйд гарах гэдгээл тэр нь л хамгийн чухал гэж бодож шүү дээ. Ямар үйд яг амбиц гарах уу гарахгүй байх уу гэдэг чинь л чухал тэр үний шийдэл. Өөрөө тодорхой толгойд ингээд бодоод боловсруулад тийм. За энэ дэр би ингэж үлэх чинь дээ тийм. Энэ дэр зангич юм уу гэж. За магадгүй энэ дэр ингэж хэлчих тийм. Тийм л өгч. Миний өнцгөөс мөхс бий бол. За юу ягаараа. Инхээр яг хүн болгон бас яг ийм байдлаар хариулчих болохоор асуулт байгаа даа. Тэгэхээр манай үзэгчд маань одоо яг нэвтрүүлгийн дуустал нь үдсэн хүмүүс л одоо яг энэ бол комментд бичих байх. Одоо Facebook дээр live явьж байгаа, YouTube дээр одоо цацагдчихж байгаа. Тэгэхээр манай брэнд асуулттай амбиц гэдэг үг орсон. Манай брэнд асуулттай зөв амьдралч хамгийн зөв болох нь юу вэ гэдэг шиг брэнд асуулт яг ямар байвал гоё вэ гэдэг санаудаа хэлээрэ. Тэгээ дараагийн дугаараас тогтё. Яг энэ саний одоо тогтёгээ бодсон чинь хэвээрээ амар шипи өглөө. Шипи өглөө. Тэгэхээр бүх хүн ингэж хариуцах боломжтой учраас хүн болгон өөр өөр амьдралдаа тохиолдсон байдлаар өөрөөр хариулах боломжтой. Тим асуултыг бас хэлээд тэгээ тэр хүний асуултыг нь би бас сонгоё шүү. Тэгээд дараа нь ингэж энэ асуултыг нь би хэлж өгсөн шүү гэд бас гоё өөртөө гоё мэдрэмжийг авах боломжийг нь олгож шин. Тэгээ өнөөдрийн амбицтай болон амбицгүй ток шоу нэвтрүүлгийн маань хамгийн анхны дугаар та бүгд төрлөө. Хамгийн анхны зочноор их амбицтай залуу. Би бол амбицтай гэж дүгнэлээ. Би бас амбицгүй амбицтай амбицгүй гэдэг хоёроос бас зочны нэг дүгнэлт хийх хэрэгтэй байх лу те. Амбицтай залуу байна. Тэгээд
амбиц гэдгийг бас би ер нь бол зөв буруу гэдэг гэдгийг бол шүүмэргүй байна. Тэгэхээр хүн болго өөрөөрөө дүгнэх бах. Тэгээд сошиал медиа хэрэгсэл дээр өөрөө одоо өрхөж буй эмгтээтэйгээ спрэнкиг хийж олон хүний өмнө гарч ирсэн. Тэгээд илүү төсөөж ирсэн зүйл нээлттэй залуу байна. Тэгээд ганаач бас их сайн бэлдэж өгсөн байна. Тэгээд цаашдынх нь ажил, амьдрал, тэ, хосын харилцаа, ажил бүх зүйлд нь маш том амжилт хүсье. Тэгээд ямар ч нөгөө нэг бодох зүйлгүйгээр за орё гэж хэлсэнд маш их баярлаа. Заа. Заа. Гайгүй чанарлаа. Бас гарах нь гаргасан. Айгүй хурдан гаргаж ин. Буцааж над дээр ашиглаж шээ бас тий. Тэгээд ойр ярилцаагүй миний хувьд маш гоё байла. Тэгээд бас маш олон зочдын саналыг бас надад хэлээрэ. Амбицтай амбицгүй ток шоуны маань хамгийн анхны дугаар та бүгд төрлөө. Хоёр дахь дугаараа иргэн уулзлаа. Түр баяртай.